Ийг олж тэгээд Иерусалим бүх юудэ самар тэр байтугай дэлхийн хязгаар хүртэл миний гэрч болно гэвэ гэсэн байна. Тэгээд эзнийг гэрчилж түүнийг тунхаглаад шинээр найз нөхдөд агуулад ирсэн хүн байна уу? Тэгээд түүний дуудаж ирсэн шинээр ирсэн хүн манай чуулганд байвал урагшаа гарч ирээд өөрийгөө танилцуулаач гэж урьж байна. Тэр ард нэг 2 солонгос байна тий. Иржсэн мө. Тэгвэл өнөөдөр манайд чуулганд шинээр ирсэн хүм. Хин? Инх маа 2 хүүхэдтэйгээ ирсэн. Тийм байна. Шинэ гишүүнтэйгээ ирсэн байна. 2 хүүхэд нөхөртөөгөө. За, Огийн гэр бүл гарч ирээд хүүхдүүдэд танилцуулах юм байна. Ямар том болсон бэ? Чуулгандаа тавтай морил удаан хүлээлээ. За. За бүгдээрээ шалом, сайн байцгаана уу? Сайн сууж ирсэн үү бүгдээрээ? 3 бие яваад 4 бие болоо хүрээд ирлээ. Ганцаар ингэж явсан чинь ийм нэг хөхөд болол хүрээд ирлээ. Тэ. Манай хөө том болсон байгаа зү. Хин. Манай охин уу? Манай охин Сондөр гэдэг нэртэй. Одоо 4 сар хэд хоногт өнөөдөр чи хэдэн мэлээ? 4 сар хэд хоногтой болж байгаа. 9 хоногтой юм уу? Солонгос дээр хэд 14 он жина. Ингээл байж байна. Баярлалаа тавтай морил тэгээд ерөөлийн залбирлыг бас гах хийж байна. За тэгээд чуулганы маань шинэ гишүүн тийм ээ. Сондөр эрхмөн урд нэрсэн. Иржсэн шүү дээ. Тий. Тэгээд хоёулынгийн танилцуулахаар би үлээ ирээгүй байсан л гэж шиг эргэлзээд. Тэр ямар ч гэсэн Бурхны хайртай гүнж те аавж хайртай охин Сондрыга бүгд бас эзний нэрээр ерөө залбирая гэж бодож байна. Тиймээ түүний амьдралд тиймээ эрхмэн ахтайгаа аав ээжтэйгээ нөр гайхалтай эзний тэр ивэл өрөөлөд үнэхээр дүүрнээс дүүрэн байх болтгоо гэж залбирахыг хүсэж байна. Тэгээ бүгдээрээ гар зурнаад эзнээс залбирлаа. Өрөөлийг гойн залбирая. Халелуя. Ихэдсэн мань тань талархъя. Тэг өнөөдөр бас чуулганы маань хамгийн бяцхан гишүүн Сондөр охин маань ирсэн байна. Тиймээ та энэ охиныг үнэхээр өөрийн алдрын төлөө, өөрийн хаанчлалын төлөө бас энэ гэр бүлд үнэхээр бас бэлэг болгоо гэсэн эзэн танд алдрыг өргөхийг хүсэж байна. Тэгээ Сондөр охин бас эрхэм ахтайгаа мөн аав ээжтэйгээ хамтдаа эзэн тань дээр үнэхээр бас хамтдаа таныг бас даган дуурайсан, танаар дамжуулан таны үгэн дотор төлөвшин хүмүүжсэн тэр гайхалтай мэрэгүү ухаантай тэр нэгэн болон өсөн хүмүүжих болтгоо гэж хүсэж байна. Тэгээ түүний амьдралын туршид эзэн та үнэхээр хамт байж, та өөрийн зөвхт баруун мотороор үнэхээр сахин хамгаалж, түүнтэй хамт байж, түүнийг үнэхээр та чиглүүлэн зааж, бас та өөрийн алдрын төлөө бас хэрэглэх болтгоо гэж хүсэж байна. Тиймээ Сондөр охин маань үнэхээр эрүүл сар бол өсөн байж болтгоо. Түүнийг үнэхээр эзэн та гайхалтайгаар өөрийн алдрын төлөө үнэхээр ашиглаж, түүнийг бас гайхалтайгаар ерөөн эзэн түүний амьдрал та үнэхээр бэлдсэн тэр түүний харж үзээгүй байгаа тэр гайхалтай зүйлүүдээр ерөөж та үнэхээр хангаж өгөөрэй гэж ерөөж нэ зэ. Тэг гайхалтай эзэн танд талархъя. Тань хайртай хүү Есүс Христосийн нэрээр. Амен. За тавтай мөрлөөрөө чуулганда. Юм ярих туртай тий. Тэгээд бидний бас Монголд хахад бидний хойноос бас залбирч байсан бүхий л ах トゥ нартаа маш их баярлалаа онцгойлон үржих штэ. Бүр хүүхдээ маань өвдсөн ч гэсэн залбирч байсан. Тэгэл энд ирээд бүр байрыг хүртэл залбирч байсан. Бүр бүржигч захиалаадсэн. Орчин тийм, доторх нь юм. Бараг захиалаад залбирсан. Яг залбирлын дагуу бүгдээрээ ирсэн. Тэгээд бүхэл үед бас залбирч байсан үржигчтэй маа. Ашиг баярлалаа гэж хэлмээр. За баярлалаа. Эзний гайхамшигтай хөрхөн бяцхан бэлгүүд ирсээрлээ хүлээж авсан ээж аавд нь амар тайван дүүрэн байх болтгой. Тэгээд хүүхдүүдээ өөрийнхөө замаар удирдан чиглүүлнэ гэдэгт итгэлтэй байна.
За амен. Тэгээ дараагийнхаа цаг руу оръё. Эзний гэрчлэх цаг байна. Тэгээд үннээр би та нарт хэлье. Хин итгэн тэр мөнх амьтай амийн толох бол би байгаа юм аа гэсэн байна. Тэгэхээр итгэж мөнх амийн эзэн болсон таны амьдралд Бурхны хийж байгаа гайхамшигтай ажлуудыг гэрчлэх хүсэлтэй хүн байвал урагшаа гарч ирээд гэрчлээч ээ гэж уриалж байна. За Цэнгэлмаа тэндээс хамгийн түрүүнд гараа өргөлөө. За бүгдэнд нь эзний өдрийн мэндийг хүргэе. Тэгэд гэрчлэгийг үнэхээр хүссэн өнөөдөр тэгээ бас хүлээсэн. Юу вэ гэх юм бол өнгөрсөн 7 хоногт бид нэр цуглаан тараад нөгөө өдрийн бүрийн үгийн цагаа хэрхэн суралцах вэ гэдэг талаар суралцсан тий. Тэгэд гэрлүүгээ хараад явж байхдаа болохоор би бурханд амласан. Бурхан минь би ирэх өдрүүдэд яг л өнөөдөр заасан таны сургасан шиг үнэхээр үгийг илүү ихээр сурч мэдхийг хүсэж байна. Үг рүү илүү ихээр тэмүүлэхийг хүсэж байна гэж бурхан даатгсан залбирсан. Тэгээ нэгд өдрөөс эхлээд үгээ уншихад үнэхээр их баяр хөөргийг мэдэрсэн. Тэгээд өнгөрсөн 7 хоногийн үгнүүд маш гой үг байсан. Тэгээд дээрэс нь үгийн цагаа уншсны дараагаар өмнө нь болрогч нэг хэлжсэн те жаргал багшийн хичээл гэл нэг ярьжсэн те би тэгээ тэрийг бас өмнө нь сонсч ийсэн. Гэхдээ өөр номуудыг үзчихсэн болохоор энэ удаа яг эхлэл ном явж байсан болохоор эхлэл байна уу гэд хайж үтсэн. Тэгсэн чи бүр бараг одоо 240 50 ингээд дугаар орсон байхад нэг 30 эд дээр нь эхлэл бол байсан. Тэгээд эхлэлийг сонсож үтсэн чинь бүр нөгөө Библийг уншаад өдөр бүрийн үгээ уншаад дээрэс нь тэрийг давхар сонссон чинь ингээд айгүй олон зүйлийг мэдэж авсан. Би ингээд өмнө нь Библи уншаад эхлэл номыг бол ингээд за Библи уншсан даа гэж эхлэх болгондоо л эхлээс эхэлдэг учраас айгүй олон уншиж исэн. Тэгээ би эхлэл номыг мэдхийм чин гэсэн амар бардам сэтгэл надад байсан болоо гэж бодсон. Мэдхийм чи угаасаа эн чинь ингэдэж штэ Авраам чи ингэдэж штэ хүүгээ ингэжсэн гэл нэг тийм амар нөгөө зүр сэтгэлтэй ойлгосон биш толгойдоо нэг мэдлэг болгоод авсан зүйлсүүд байсан. Тэгээ би тэр яг жаргал багшийн тэр хичээлийг сонсож байхдаа нэрээ тийм юм байж тэ гэдэг айгүй олон зүйлийг ухаарсан. Тэгээ та бүхнийг бас тэрийг нэг сонсоод үзээрэй гэж үзээсэй гэж хүсэж чинь. Тэгээд сонсоход нэрээ тийм юм бэ ингээд айгүй олон зүйлийг ухаарч мэдэж авсан байгаа. Тэгээд бас гэр бүлдээ нэг зүйлийг хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээд тэр нь болохоор нөгөө ингээд өдөр нөгөө би хүүтэйгээ хамт байгаа тэгэнгүүт орой соёлоо охиноо аваад орж ирээл за миний хариуд өнөөдөр юу ийсэн гэл дандаа асуудаг байхгүй юу? Тэгэл угаасаа хийсэн юм тодорхой юм чинь тэгэл ойлгомжтой болохоор тэгэл тэгэл ингээл гэл нөгөө тэгдэг. Тэгээд соёлоо үг амар асуудаг надад ч нэг сүртэй танилцуулаад яриад ах зүйл байдгүй бүх л өдрийн юмнууд ижилхэн учраас тэгээд нэгд өдөр юу гэсэн бэ гэхээр соёлоо тэгсэн байгаа. Орой ер нь орж ирэхээрээ надаас юу хийсэн гэж битээ асуужий. Харин өнөөдөр миний юу сурж мэдвэ гэж надаас асуужий. Тэгэхээр би харин ярьж өгье. Ярьж өгөхөд харин сайн сонсон шүү гэж бит хоёр ярилцсан. Тэгээд тэр өдрөөс хойш ингээд орой орж ирэл надаас асуун. Тэгэл би нөгөө ингээд сурч мэдсэн зүйлээ ярина. Үгийн цагаа ярина. Өнөөдөр үг ингэж хуваалцсанаа ярина. Тэгээ бас орой орж ирээ соёлоо бас үгээ уншаад хоёулаа хамтдаа ийм бэ гэж яриад би энийг сонсон чи юм бэ ингээд бас ном уншсан зүйлсээсээ энийг сурсан гэж ярьсан. Тэгээ тэрийг ингээд ярьж байхдаа би өөрөө амар их баяр хөөргийг авсан. Соёлоо бас сонсоод хоёулаа хамтдаа суралцж байгаадаа бас айгүй гоё санагдсан. Тэгэхээр угаасаа нөгөө бид нар ганцаараа одоо жишээл бид нар үгийн цагаа одоо ганцаараа уншаад яваад байлгүйгээр бас найз нөхдөдтэйгээ хамтдаа хуваалцж байгаараа тийм бидний ойлгож байгаа зүйл өөр байдаг тийм эхнэр нөхөр хэдий байдаг ч гэсэндээ ярьж байгаа ойлгож байгаа зүйл маань өөр тийм эхнэрийгээ ярьж байгаа нөхрийнхээ ярьж байгаа зүйлээс бид нэр олон зүйлийг мэдэж авдаг байгаа. Тийм болохоор манай гэр бүл бас энэ зүйлийг хэрэгжүүлсэн чи айгүй гоё байгаа. Тэгээ би ч гэсэн ингээл орой ирэхээр надад өнөөдөр юу сурч мэдгүй гэл өнөөдөр юу ярьж өгөө энийг ярьж өгөх юм бол бид тэгэд ингээ гэр бүлтэй хэрэгжүүлж болох юм байна гэдэг ч юм уу тийм зүйлсүүдийг айгүй суралцсан байгаа. Тэгэхээр бурхан бас айгүй олон зүйлийг мэдүүлж байгаа талархаж чинь. Тэгээд ямар ч хэлсэн 7 хоногийн турш эзний үгтэй хамт байсан эзний үгийг дахин нэг ингээд судлахад амар гоё санагдсан. Тэгэхээр та бүхнийг ч гэсэн бас эзний үгтэй хамт байгаараа өдөр болгоно эзний үгийг тэр үгийн цагаа бас илүүгээр шимдэн суралцаасаа гэж хүсэж чинь. Тэгээд анх нөгөө би яг энэ өдөр бүрийн номыг авахад өмнө нь зааж исэн тэр тайм гэдэг ном нь илүү гоё юм шиг санагдчихсан байхгүй юу? Тэр нь илүү гоё байсан юм да. Энэ ном ямар сони юм бэ гэсэн бодлоор хамгийн анх эхэлсэн. Тэгээд эхний удаа уншиж үзээл ийм юм бэ гэж бодоод тэгэл явандаа ингээд нөгөө номоо ингээд судлаад ирсэн чинь эн чинь нэр айгүй гоё ном юм бэ гэж бодогдсон. Тэгээд одоо илүүхээр номоо уншаа. Тэгээ бүр нөгөө өглөө босоод тэгээ би бас ингэдэг байсан.
ингээд одоо жишээлбэл бид нэр өглөө босоод үгийн цагаа унших ёстой гэж зарим нэг нь төлөвлөсөн байгаа. Зарим нь өдрийнхөө ажлыг төлөвлөдөг байж магадгүй тий. Миний хувьд болохоор ер нь бол тэгээд гэртээ хэдий байдаг ч гэсэндээ гэртээ ингээ хийх зүйлсүүд ер нь бол төлөвлөдөг. Тэгээд би өмнө нь яаж исэн бэ гэхлээр гэртээ хийх бүх зүйлээ ингээ бүгднгийн хийчээд одоо гэр орноо гоё зэвэрлжээд гоё олгочоод ч юм уу Библийг уншина гэж төлөвлөдөг байсан аахгүй юу? Хамаг юмаа хийж дуусчаал нэг гоё суухаараа Библийг уншина да, үгийн цагаа уншина да гэд ер нь өмнөх өдрүүдэд тэгж явж исэн. Тэгээд тэр цаг маань ихэнхдээ үдээс хойш цаг гардаг. Тэгээд эсвэл бүр заримдаа орой гардаг байсан. Тэгээд өнгөрсөн 7 хоногт би бурхны өмнө ингээ хамгийн ихэнд би таны үгийг уншмаар байна гэж залбирсан. Тэгээд өглөө босоод манай хоёр явсны дараагаар хүүгээ 10 цагийн хавцаад нэг унтуулдаг. Тэгээд 10 цагийн үед унтахаараа би яг хамгийн түрүүнд нөгөө Библийг уншдаг цаг гаргасан. Тэгээд гэр орон янз бүрийн зүйлсүүд янзлах зүйл байсан ч гэсэндээ бүгднийг хоошин тавиад хамгийн түрүүнд үгээ уншингаа үгээ нөгөө уншиж бодсон тэр зүйлээ бодонгоо ингээ гэрээ ингээд янзалгаар ерөөсө түүрдэхгүй ямар нэгэн байдлаар түгшөөхгүй тэгэл өдөр айгүй гой өнгөрөөд нөгөө зүйлээс айгүй хിവэл авч исэн. Тийм болохоор бид нар бас үгийн цагаа өглөө уншина гэдэг маань амар чухал юм байна гэдэг зүйлийг бодсон. Тэгээд мэдээж 10 цаг маань оройлтоо ер нь гэхдээ би илүүхээр эрт уншихыг хичээж байгаа. Тэгээд бурхан ямар ч гэсэн илүүхээр цагийг гаргаж өгөх юм бол илүүгээр бурханы үгтэй ойртох болно гэдэгтээ итгэлтэй. Тэгээд та бүхнийг бас өдөр болгоны эзний үгтэй хамтаагаасаа гэж хүсэж чинь эзэн үгээрээ та бүхнийг бас босгон байгуулах болно. Амен. Уучлаарай. Өрсчлөө гэнэ. Би энд гарах гад бэлдсэн чинь цэгийг харсангүй. Цэгийг айгу хурдтай. Тэгээд сая энэ 7 хоногт манай охины виз гарсан. Тэгээд маш их баярлсан, талархсан. Тэгээ бас залбирж өгч ийсэн бас ахын дүүс бүхэл хүмүүстэй талархлаа илэрхийлгэсэн. Тэгээд энэ нэг тэгэл нэг визний төлөөл ингээл нэг гарч ирэл талархдаг ингээл тэгдий. Тэгээд ямар нэгэн зүйл дээр тэ багч бай, томч бай зүйл дээр ингээд үнэхээр эзэн яг ингэж хариугаа өгдөг. Үнэхээр бүхэл зүйл дээр ингэж бид бүгэнд ингэж одоо юу төлөвлөгөө байдаг тий. Тэгээд хүн болгоны залбирлыг сонсч бас миний залбирлыг, хитрийн залбирыг сонсоод бас охиныг маань бас ээжийг маань энэ газар дэрүүлэхэд бас маш их талархсан. Тэгээ бас яагаад энэ виз ингээл гарангуут талархаад идэв. Бас учир шалтгаан л байл дээ. Нэг гарахгүй бол одоо баг хагас жил охинтойгоо уулзч чадахгүй. Бараг жил, бараг 9 сар нодлоо яг тийм болжсэн байхгүй. Виз нь гараагүй 9 сар, бараг 11 сар болж иж ирж байгаа. Тэгээд одоо ингээд виз гарахгүй бол бахаал бас жил хүлээн гэсэн юм байхгүй шүү дээ. Нутаг буцах болно. Тэгээд нутаг буцна. Тэгэл бас тий амьдрал өөрчлөгдөн. Тэгэл энэ нэг жоохон зүйлээс бизнес хамаарад хүний амьдрал янз бүрээр иргэдэг байхгүй. Тэгээд бас энд байх бас тодорхой хэмжээгээр хугацааг бас үйлчлэлийг олон зүйлээр ингээ бурхан бас энэ газар тус хангаж төлөлж байгаа. Тэг маш их талархдаг байхгүй. Тэгээ нэг бодлоор харангуут нэг жижигхэн зүйл юм санагдав. Шиний ард асар том зүйл байдаг. Маш их талархдаг. Тэгээд бас дээр нь бас нэг зүйлийг гэрчлэгсэн. Тэгээд эзэн надад ингээ үргэлж сануулдаг л та. Үнэхээр итгэлийг эхлүүлэгч гээд. Ингээд би бораас тэрийг ингээд өөртөө бас нэг хаяа зүйл дээр ингээл готрах итгэж хүн байж бас нэг тийм готрах зүйл байдаг шүү дээ. Итгэж хүнээс долоон дор байх, тэ? Итгэлээс ихгүй байх. Бусдад үнээр гэрэлтэж явах хэрэгтэй, тэ? Нийгэмдэр гараад бусдаасаа илүү байх. Энэ зүйл дээр ингээд өөртөө ингээд шаардлага тавингуу таа ингээд хүрч чадахгүй ингээд унцдаг ч юм уу. Тэгэл нэг тэр цензуртөө хүрч чадахгүй болохоор ингэждэг. Тэгээд аль болох ер нь ингээд эзний сайн сайхны алдрын төлөө явах хэрэгтэй хүн чинь ингээд айгүй их тийдэг байсан. Тэгээ эзэн сануулсан. Юу вэ гэхлээр үнэхээр итгэлийг эхлүүлж түрүү 7 хоног бид нар нөгөө залуучуудаар яриа байжсэн л та. Тэгээд Авраам ингээд үнэхээр эзэн яг ингээд өрөөгөөд ингээд итгэлийг эхлүүлээ те. Бидний өвөг эцэг болсон шиг үнэхээр Монголд те яг одоо ингээд амкагаар дамжуулаад миний гэр бүл үр хүүхэд үр жимс ингээд цаашаа ингээд үргэлжлээд явах хэрэгтэй. Авраамын ингээд үр жимс ингээд өрөөл тэр үр хүүхдүүдийг өрөөсөн шиг Амкагийн гэр бүлийг үнэхээр эзэн ахгүйгээр өрөөж байгаа гэдэг тийм эзэн надад улам ихээр сануулсан. Тэгээд би энийг яагаад гэрчилж байгаа вэ гэхээр би бас та бүхэнд хэлхийг маш их хүссэн. Яагаад гэж гэвэл одоо энд байгаа хүн болгон яг итгэлийг эхлүүлэгч. Танаа өвөг дээдс хэн байсан ч гэсэн Монголдны одоо ингээд өвөө эмээ ингээд гэр бүл чинь итгэлийн хүн байхгүй тий. Тийм учраас бид нэрд яг одоо ингээд үнэхээр Амкагийн итгэлийн гэр бүл
гэр бүлээр дамжуулаад ингээд үнэхээр би эзнийг мэдсэн юм а тий таньж мэдсэн юм а гэсэн маш олон тийм зүйлсүүд эзэн надад ингээд сануулж өгсөн. Тэгээ та бүхэн ч гэсэн маш их баяртайгаар хэлхийг хүссэн юм аа. Үнэхээр та бүхэн итгэлийг эхлүүлэгчээд үнэхээр та бүхний дээр үнэхээр Монголын ирээдүй тэгээ цаашдаа үр удам тэгээ бүр хэдэн 100 жилийн дараа ч гэсэн үнэхээр баасан нэмий үнэхээр итгэлийн үр жимс байна. Оожихогийн гэр бүлийн тэгээ итгэлийн үр жимс байна гэдэг. Үнэхээр яг тэр итгэлийг эхлүүлэгч та бүхэнд байгаа. Би бас та бүхний өмнө баяр хөөртэйгээр хэлдэг гэж гарсан юм аа. Тэгээ бүхий л алдар эзэнд байх болтугай. Амен. За бүгдд нь эзний өдрийн мэнд хүргэе. Би тэгээд сүүлийн 1 сар юу байсан бэхгүй ерөөсөө нөгөө номыг ингээ авснаас хойш зүгээр нөгөө яг цэгийн чиг мэдлэгээрээ ч юм уу те шууд эхлэл ном гэж харангуудаа тийм энэ дээр ч нэг юм болдог ингэнгүүтээ баг нөгөө номон дээр байгаа нөгөө ойлголтын нэг хурангуус хэсэг уншичаад чимээгүй цагаа нэг халтур даатаж байгаа юм шиг те ингэж хийгээдсэн байхгүй юу. Тэгээд тэрнээсээ болоод ч юм уу мэдгүй сүүлийн 1 сар нэг сонин сэтгэл готролд ороод зүгээр ээж байгаад амар гүнгэлж мэнэглээд баг уйлж мөлөх гэдэг юм ааши. Тэгээд исэн чинь эзэн намайг за одоо баярмаа боллоо чи степти дарвалцаад байгаа гэсэн юм ааши. Сүүлийн 7 хоног намайг баг 4 цагт ингээд нойр хүрдгүү 4 өнгөрөөгөө л сэрчээл бүр тулгаа намайг хаяа гайхаад байгаа юм чи. Тэгэд ингээд босоод нэг халуун юм ууж үзлээ буцаа унтгаа хөвтлээ ерөөсөө унтдаггүй. Тэгээд заавал нөгөө библи уншиж ингээд унтаад байгаа байхгүй. Тэгээд бараг 4 өнгөрөөж чимээгүй цагаас сүүлийн 7 хоног хэлээ. Тэг үнэхээр ивэлтэй цаг байсан. Тэгээд зүгээр л эзний үгийг нэг тийм чимээгүй цагийг эзнээс сонсох, эзний хүсэл юу вэ гэдгийг мэдэх цаг биш. Эзэнтэй тийм харилцах цаг биш. Зүгээр ингээд мэдлэгээрээ энэ хэсэгт чи нэг тийм юм гардаг. Угаасаа л мэдэн штэ гэдэг хандлагаар ингээд хандаад байсныгаа олж хараад эзний өмнө амар тийм гимшсэн. Тэгэд эзний үгтэй ингээд ойр байгаад 4 өнгөрөөж босч чимээгүй цагаа хийгээд тэгсэн чи ингээд бүр нэг сэтгэл санаа хүртэл сэргээд бүр ингээд амар тийм юу гэх юм бэ нэг ерөөлтэй тийм цагууд байсан. Тэгээд нөгөө 4 өнгөрөөж босоод би бүр баг 6 мурга гэд унтаад байгаа байхгүй юу. Тэгсэн хэрнээсээ өглөө нь ингээд босонгууд ингээд би ядарч сүлдсэн юм байхгүй айгүй цоглог тийм гоё байгаад байгаа. Тэгээд та нар ч гэсэн эртгийх тусмаа айгүй гоё юм шиг санагдсан л та. Тэгээд бүгдээр нь гин эзний нэр дээр өрөөжин тэгээд бүгдээрээ эзний үгтэй ойр байгаад эзний үгээр үнэхээр амьдралаа удирдуулсан тийм гайхалтай итгэгчд болоорой гэд өрөөж гинэ. За чуулган маань нэг символыг шинээр мэндэлсэн байгаа. Тэ юу куиж яг дээр хин цомо уугнагийн маань гэр бүл хамтдаа тэгээд юу ягаад би тэр символгийг одоо ингээд удирдаад ингээд эхлээд ингээд явж байгаа. Түрүүний 3 дахь өдөр эхэлсэн. Тэгээд эзэнт бүх алдрыг үргэе. Тэгээ үнэхээр ээж нь урд нь ярьжсэн л та. Тэг ингээд энэ хэд маань ингээд хүүхдтэй олон хүүхдтэй болохоор ингээд ирж чадахгүй байна. Тэгэхээр та нар очиод ингээд символыг ингээд эхлүүлээч гэд. Тэгээ ярьжсэн. Тэгээ мэдээж ээсэн залбирчээсэн баах бид нар бас залбирчээсэн. Тэгээд сиан символыг маань одоо үржиж байгаа байхгүй юу? Би үржүүлсэн шүү. Тэгээ босод символыг маань ч гэсэн үржээрээ. Тэгээ бүгдөө үнэхээр 22 онд чуулганыхаа 20 жилээр те зөндөө олон эстэй болёо тий тэгж өрөөж байна тий тэгээ сая амкагийнхаа ингээ гэрчсэн ингээ сонсч ирсэн чинь бас яг нөө би бас итгэвч болоод удаагүй ингээд байхдаа нөө эзнийг сайн дагаж чадахгүй үнэхээр өөрийн сул дараа байдалтаар ингээл бодглохоор эзний өмнө гимшээл заримдаа ч халшраа ч юм уу тэгжсэн үе байгаа. Тэгэд би юуг олж мэдсэн бэ гэхлээр юу юм бэ? Хүн гэдэг чинь бид нэр үнэхээр сул дорой. Надаас би ямар ч үед надаас ямар ч одоо ааш амшин гарч болох юм бэ. Би үнэхээр тийм сул дорой юм бэ гэдгийг эзний өмнө үнэхээр ойлгоод юу гимшгэд эзэн үнэхээр яг бидний тэр сул дорой байдлаас маань үнэхээр чөлөөлж өгдөг юм байлээ. Тэгээ та бүхнийг бас үнэхээр яг эзний өмнө тэ сул дорой байдлаа зүгээр өргөөд ингээд гимшээ залбирч хахад эзэн нэг өдөр л үнэхээр та бүхнийг үнэхээр чөлөөлөх бодноо. Тэгээ бидний үнэхээр чөлөөлөх болно гэж гიშтгсэн. Тэгээд юу шинэ символгийнхээ төлөө одоо тэр хүмүүсийн төлөө үнэхээр тэгтээ айгүй хин цомо манч тэр уугна манч тэр
юу айгүй тийм зүрх сэтгэл нээлттэй. Тэгээ хоёулаа бас баптизм хүртээгүй юм байлээ. Тэгээ одоо бас ингээд хүмүүс баптизм хүртэх хүмүүс бас ингээд нэмэгдэх байх гэж итгэж байгаа. Тэгээ эзэн алдарш болтугай. За эзний өдрийн минь төргий. Таяг цаг дууссан сэтгэл гараад ирсэн. За энэ 7 хоногт айгүй тийм эзний хийвэл өрөөлтэй өдрүүд байлаа. Сая нөгөө нэг юугаар кемпер явахдаа ийм ном худалдаж аваад уншиж дуусгасан. Тэгээд айгүй их гоё зүйлүүдийг сурахаар ийм ном бийлээ. Сүнслэг биелгүүдээ нээн илрүүлэх гээд. Тэгээд итгэгч хүн ер нь яг шинэ гэрээн дээр нөгөө Бурхан Есүс Христийн бидэнд өгсөн 25 ийм сүнслэг бэлэг авьяас гэж байдгаа. Тэгээд үнээс ч их байж магадгүй гэсэн ийм юу байдаг юм бэлээ. Тэгээд итгэгч хүн өөрийнхөө нөгөө нэг сүнслэг бэлэг авьяасыг ингээд мэдээд өөртөө ингээд нэгээд авчгаар өөрийнхөө дуудлагыг мэдэх маш амархан болдог гэдэг юм бэлээ. Ягаад тэгэхээр Бурхан та нарт өгсөн бэлэг авьяасаараа л таныг дуудана. Нөгөө нэг итгэгч хүмүүс ихэвчлэн дуудлагаа олоод авчмаар байна. Би яг эзэн намайг яах гэж дуудсан юм бол гэдгийг яг би маш их сонсч ирсэн. Тэгээд энэ номыг уншсан чинь үнэхээр л энэ бэлэг авьяасуудыг өгсөн бол үнэхээр үүнтэй чинь холбогдуулаад ямар нэгэн дуудлагыг өгнө. Жишээлбэл заах бэлэг авьяастай хүн, мэдлэгийн бэлэг авьяастай хүн, удирдах бэлэг авьяастай хүн байх юм бол мэдээж дуудлага чинь тэр зүг рүүгээ ингээд явах учраас хизээж танд таарахгүй, танд бэлэг өгөөгүй авьяасаараа эзэн эргэлээд хизээж шүүхгүй гэдэг ийм зүйлийг ойлгож авсан. Тэгээд энэн дээр болохоор яг хамгийн гол өгсөн мессеж нь номнууд болон итгэгч нарын гэрчлэлийг сонсохлоор би ингэж хийсэн, би ийм ном уншаад ийм ивэл авсан учраас та нар бас дагаад хийгээд үзээрэй, та нарт ч гэсэн ийм зүйл болно гэж их хвчлэн ийм мессежийг өгдөг. Гэхдээ энэ нь бол буруу юм а. Хүн болгонд өөр бэлэг авьяас байгаа учраас үнэхээр та надтай адилхан, танд тийм бэлэг авьяас юм уу, надтай адилхан мэдрэмж төрж байгаа бол дуурайгаад хий. Үгүй бол та өөрийнхөө олоод өөрийнхөө өгсөн бэлэг авьяасыг хөгжүүлээд яваарай гэсэн ийм мессеж байсан. Тэгээд энэ дээр нөгөө нэг өөрийнхөө нөгөө илэрч гарч ирсэн бэлэг авьяасуудыг ингээд чуулганыхантайгаа хуваалцаад үнэхээр мөн байна уу, үгүй байна уу гэдгээ хуваалцаарай гэсэн тийм байсан. Тэгээд миний хувьд болохоор мэдлэг, итгэл, зоошлон залбирах гэсэн ийм гурван бэлэг авьяас гарч ирсэн. Тэгээд энэ ном нь бас хамгийн гоё чухал нь ийм бэлэг авьяасууд байгаа учраас Библи дээрх энэ ишлэлийг уншаад өсөө цаашаа өөрөө судлаад ийм зүйл дээр өөрийгөө хөгжүүлээрэй гэдэг ийм гоё чиглүүлэг өгдөг ийм сайхан ном байлээ. Та нар тэгээд энийг уншаад ардаа 135 асуулттай ийм тесттэй үнэхээр хэрэгтэй ном байлээ. Дараа нь болохоор би энэ 7 хоногт нөгөө дуулал номыг уншиж эхэлж байгаа. Нөгөө эхнээсээ ингээд дуслаа дараалалаараа явсаар хагаад тэгэхэд яг дуулал ном ирэхээр надад ямар нэг юм амьдралд минь нэг өөрчлөлт юм уу. Урд нь би хэлжсэн шүү дээ, анх ингээд Библи уншаад дуулал ном дээр ирэхэд л би анх Бурхантай ярьж байгаагаа мэдэж эхэлсэн гэд. Тэгсэн энэ удаа ч гэсэндээ дахиад нэг өөрийгөө ингээд шинээр олж харах тийм ишлэлүүдийг, тийм өгнүүдийг ингээд өгсөн. Тэгээд юу юм гэсэн чинь би залбираад ингээд сууж исэн чинь ийм хүний 3 ийм зам ингээд салаалаад гараад ирсэн. Тэгээд тэр нь юу ямар утгатай юм болоо гэдгсэн чинь нэгүсэл гэж яг юу юм бэ гэж ийм өөрөөсөө асуух ингээд хүн төрсөн. Тэгэхээр хүн ингээд ямар нэгэн буруу үйлдэл хийчээд гим хийж байгаа гэдгээ хүн угаасаа мэдж байгаа, мэдгүй ч байгаа байж магадгүй. Тэгтэл Бурхантай хамт байвал муу зүйл хийж байгаа гэдгийг нь хизээ нэгэн цагт илчилж толинд харуулж өгнө. Тэгээд тэрийг мэдсэн цагаас хойш за Бурхан уучлалгийн юм чинь дахиад л гээд дахиад тэрнгээрээ яваад тэгээд залбирахтаа л зөвхөн уучлаараа би энийг ингээд хийчлээ гэд яваад байх юм бол энэ бол нэгүсэл биш юм аа. Дахиад 3 дахь нь болохоор мэдэн бодлох нэг юм зам гэж гарч ирсэн. Надад л тэгж харагдсан л та. Мэдэн бодлого мэдсээрээ жиж хийж байгаа мөртлөө дахин л за хизээ нэг өдөр болох байлгүй дээ. Бурхан байгаа юм чи, уучлалдгийн юм чи, Бурхан инэрэнгүй юм чи ингээд дахин ингээд давтаад юм уу? Эсвэл бүр ингээд Бурхан руу ирэхгүй, уншихгүй, ингээд судлахгүй, өөрийнхөө алдааг засъя гэж бодохгүй ингээд ийм бас ийм салаа мөчр байдаг юм байна. Харин яг жинхэнэ нэгүсэл гэдэг нь юу юм бэ гэхлээр хүн өөрийгөө толинд харж байгаа юм шиг Бурханы үгийг аваад алдаагаа мэдэж аваад яг тэр үеэсээ би ийм алдаа хийж байгаа учраас энээс эргэх ёстой юм байна гэд өшөө өөр
ингээд цонх руу юм уу өөр зам руу ингээд дээшлэх бурхантай ойртох юм зам руу очиход тэр үеийг л зөвхөн нэгүсэл гэдэг юм байна гэдгийг ойлгосон. Бурууга хийгээл яваад байгаа хүн нэгүсэж байна. Нэгүсэж байгаа учраас би энэ бурууга дахин хийгээд байгаа юм байна гэдэг нь л үнэхээр нэгүсэл биш юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд дараа нь яг нөгөө John Beaver-ийн нөгөө хичээлийг сонссныгоо яг ингээд батлаад дахиад сонссон чинь нэгүсэл гэдэг чинь юу юм бэ? Уучлал биш ямар нэгэн зүйл бас хүч юмаа гэж хэлсэн байт юм лээ. Тэгээд үнэхээр дахиад хизээж тэр гэмнүүлээ дахиж үйлдэхгүй тэр зүрх сэтгэлийг өгж байгаа нь үнэхээр хүч бөгөөд бурхандаа хамт амьдрах юм нэгүсэл юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгээд баярлалаа. Амен. Бурхан та нартай хамт байх болтугай. За талархъя. Эзэн гайхамшигтай бидний амьдралд ажилласаар л байна. Тэгээд түүнийг гэрчилж байгаа хүүхдүүдийнх нь амьдралд үр жимс дүүрэн байх болтугай гэж өрөөж байна. Гайхалтай юм аа. Тэгээд ер нь бол эзний үгээр чиглүүлэгдээд эзний үгэн дотор дуулууртай байгаа хүүхдүүдийн амьдралд бурхан гайхамшигтай ажилласаар л байна, тийм ээ. За тэгээд дараагийн цагтаа орё. Витамины цаг гинэ. Түрүүчийн 7 хоногт витамин тунгаа авсан байна. За тэг өнгөрсөн лог чимгээд үгээсээ битми аваад маш их баярлсан. Тэгээд ууж хэлж байгаа. Тэгээд энэ С витамин чи яг хүний одоо биеийн дархлаас суларч байгаа ядрахад нэлээд хэрэгтэй байд юм байна шүү дээ. Тэгээд бас тэр зааврын уншаа нэг тоодгүй байхгүй С витамин. Тэгээд ямар ч сан байнга өдрийнхөө хоолн дээр ууж ах хэрэгтэй байна гэж бодсон. Тэгээд түрүүний зуршлын залбирал дээр бас үгийн талаар ягдаад байгаа болохоор тэгээд зуршлын залбираарай гэдэг зүг аваад тэгээд эзэн минь та чуулганыхаа төлөө яг юуг залбируулахыг хүсэж байна. Тэгээд таны хүсэл яг юу байгааг та хэлж өгөөч гэж эзэнс гуйсан. Тэгээд эзэн болохоор миний үгийг асуу гэж хэлсэн. Тэгээд надад өөр ямар ч мэдээлэл өгөөгүй. Тэгээд би ингээд гайхаад эзэн минь би яг юуны төлөө залбирах юм? Таны үг угаасаа бидэрт хэрэгтэй. Тэгээд ерөөхдөө гуйгаалсан. Тэгээд өнөө өглөө эзний өмнө дахиад босоод залбирсан. Бурхан минь та ямар ч мэдээлэл өгөхгүй. Зүгээр л таны үгийг хүсэмжил гэдэг үгийг л та чуулгандаа хэлсэн гэд. Тэгээд гуйжсэн чинь эзэн надыг сануулсан. Би өөрийнхөө ард түмний өмнө те хараал ба ерөөл ам ба үхлийг би тавьсан. Та нар амьд байхын тулд би ерөөлийн замыг амийн замыг сонгохыг би хүсдэг. Яагаад л энэ бидний амьдрах зам байхгүй юу? Тэгээд би зүгээр л эзэн бидний өмнөд хоёр замыг тавьсан. Бид нар эзэнтэй байх юм бол эзэнтэй байх юм биш. Эзэн өөрөө бас нэг талаараа хараалыг тавьсан байдаг. Ерөөлийг хараалыг хамт тавьсан. Тэгээ хэрвээ энэ хараалыг сонгоод явах юм бол эцэст нь үхэл байдаг. Ерөөлийн замыг сонгоод явах юм бол эцэст нь ам байдаг. Бурхан болохоор алийг нь хүсдэг гэхээр ерөөлийн замыг сонгоод амийг нь амьдрахыг бид нэр хүсээд байгаа. Тэгэхээр энэ зүйлийг эзэн биднээс хүсдэг учраас энэ нь юу вэ гэхээр Бурханы үгтэй амьдрах амьдрал. Тэгээ хожим эцэст нь бид нар энэ амьдрал дээр эзний хэр мэдсэх хэмжээгээр л бид нар эзний өмнө очино. Тэрнээс энэ амьдрал дээр ингэж амьдарч байгаа л эзний өмнө дараа очисныхаа дараа бурхан гэдэг чинь ийм нэг юм байсан гэж бид нар хэзээ ч ойлгохгүй. Энэ амьдрал дээр ямар бас яг тэрүүгээр л бид нар зөөгдөн гэсэн үг байхгүй юу? Сүнс маань яг тэр чигээрээ энэ оюун бодлороо энэ бурханыг мэдсэн мэдлэгээр л яг бурханы өмнө бид нар очиж зогсно. Тийм болохоор бид нарт энд өгөгдсөн байгаа бидний одоо энэ ам амьдрал те энэ цаг хугацаа маань бурханыг мэдэх маш гайхалтай боломжууд байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр бас солонгостойгоо боломж байгаа байхгүй юу? Тэгээ өнөөдөр ганц би гэрлээг байгаа бол бүр бас боломж байна. Бурхантай хамт байх тийм ээ. Бурханаараа өөрийгөө бас хүчрхжүүлээ, тайвшруулаа бас боломж. Би өөрхөн талаас ярьж ин л да ганц би учраас. Тэг гэр бүлээрээ байгаа юмсан боломж байна тий. Тэгэхээр бид нар үнэхээр одоо байж болж байгаа өгдөж байгаа бүх цаг хугацаагаараа бид нар бурхныг ирж хайх хэрэгтэй байна хүмүүсээ. Тэгээ бүгдээрээ үнэхээр эзний үгийг уншихад эзэн өөрөө үгээр ярьдаг юм аа. Гол нь гэхдээ бид нар бардам сэтгэлээр биш та надад үгээ хилээч гэсэн зүрхээр уншихад бурхан үнэхээр ярьдаг юм шүү. Тэгээд хүн болгон бурхны үгийг бас аваасаа гэж надад зүрхэнд минь өгөөд тэг өнөөдөр би залбирсан учраас эзэн энэ үгэндээ одоо үнэхээр эзэн болно те. Эзэн үгэндээ баттай байх учраас хүн болгон бас бурхны үгнээс бас одоо энэ 7 хоногоос ахвал эзний үг рүү хандаасаа гэж бас гуйж байна. Хүсэж байна. За тэгээд энэ витаминээ болохоор бас нэг маш бурхны итгэмжтэй хайртай охин өгнөө. За тэгээд энэ нэг маань болохоор үнэхээр чуулганд ирсэн цагаас ахуулаад өнөөдрийг хүртэл бурхны маш итгэмжтэйгээр явж байгаа. Тэгээд үнэхээр бас өрөөгдсөн маш их гайхалтай мундаг залбирч охин байгаа. Тэгээд бям ба. Тэг өчтөр бит гайр залбирсан чи шүрмсэн татцсан. Чуулган дээр бит гайр залбирсан. Шүрмсэн татаад бүр болж өгөхгүй. Тэгээд би хамт бас залбираад барьж өгөө. Тэгээд зөвөр болсон. Тэгээд хүчтэй байгаарай. Хүнд хэцүү ажил хийдэг. Тэгээ маш одоо эмэгтэй хүний хийхэд маш хэцүү ажил хийдэг байхгүй. Тэгсэн ч гэсэн ямар ч сан чуулган дээр нэг өдөр болгоо ирээ чуулганыхаа төлөө байнга залбирч байгаа. Тэгээд хагасаа өдөр ч гэсэн өчтөр би бас гэртээ залбирчтэй юм уу гэсэн чинь намайг гараад ирээ хоёулаа хамтдаа чуулганыхаа төлөө залбирая гэд намайг ингээд урамшуулад би тэг гэртээ залхуураа тавьчихсан. Тэгээд шууд маска зөгөөд үсээ боол гараад ирсэн. Тэгээд бид хоёр хамтдаа өчтөр бас чуулганыхаа төлөө залбирсан байгаа. Тэгээд найз минь хүчтэй байгаарай. Тэгээд
витаминээс уугаад тэгээд чиний залбирлын чуулганы бас олон хүмүүсийн амьдрал нөлөөлж байгаа шүү гэдгийг бас урамшуулж хэлмээр байна. Бас дуугаж чадахгүй юм ярмаар санагдаад. Уржигдэр яг нөгөө бас өглөө өөрөөр яг нөгөө би өглөө 4 5 гэж босдог байхгүй. Тэгээ яг нойр болохоор 4 гэл ингээд сэрчээл унтаад сэрэл. Тэгээ яг өөрийгөө нөгөө хүнд ажил хийдэг учраас яг амрах хэрэгтэй гэдэг яг амралтаа зохицуулах болдгоо. Тэгээ орой эрт унтдаг байхгүй. Тэгээ яг 4 цаг өнгөрөөс сэрчээд эргээд нөгөө 5 цагийн сэрүүлгээ харгаад тэр хооронд зөөрмөлчих. Тэгээ зөөрмөлээд байжсэн чинь надад яг би ингээд сүмрүүгээ ингээд алхаад яваад орж иржсэн чинь над руу нэг юм сүнс гэмээр тийм юм үзэгдэл үзэгдэж байгаа байхгүй. Тэгээ тэр хоорондоо би яг нөгөө эрүүл одоо сэрүүн байгаа юм шиг тийм мэдрэмжтэй. Тэгээ тэр сүнс ингээ миний хажуугаар ингээ тоглоол надаар ингээ тоглоод байгаа байхгүй. Тэгээ би тэрнийг одоо залбирлаараа хөөж байгаа юм л да. Зайлч Есүс Христийн нэрээр энэ сүнсийг яг эзэн Христийн нэрээр зайл хэмээн тушааж байна. Яаж ч ингээ нөгөө нэг манай юм л сүмрүү орж ирэх гэдэг юм шиг наад тийг санагдаад байгаа байхгүй. Тэгээ сүүлдээ ингээ хөөгөд хахаар тэр ингээ бүдгрээл алга болоод байгаа байхгүй. Тэгээ яг ингээ сүүлийн үгээ бүр ингээ хэлгээл ээрэл муураал ингээ ерөөсөө Есүсийн нэрээр гэл ингээ өөдсөн чи хажуу талаас болдаах ороод ир тий. Болдаах орчихсноо зовч гэлсэн чи алга болчихсон. Тэгээ би өглөө нь наашаа нөгөө нэг ажил руугаа ингээ ирэх замдаа Библийг дандаа уншдаг байхгүй. Тэгээ Библийг уншиж байгаа хооронд надад тэр дээр юу гэж ингээ гарч ирсэн бэ гэхээр эзэн бол өвчтөн эрүүл нэгэнд нь биш өвчтөн нэгэнд нь одоо үйлчлэхийн тулд ирсэн ингээд иштэл байдаг штэ тэр иштэл надад ирсэн байхгүй. Тэгээ би тэр үед яг энэ иштэл яагаад надад ингээд ирж байгаа юм болоо гэд яг өдрийн турш ажил хийж байхдаа би нөгөө өглөө уншсан библийнхээ үгнүүд ингээд бодоод амьдаа чэйжилж гээл тэр үгийнхээ дагуу өөрийгөө үйлдэл гаргах гээд ингээд хичээдэг байхгүй. Тэр өөрийгөө ямар ч гэсэн өөрийн гэсэн нэг тийм болгож авчих гай хичээдэг. Тэгээд яг тэр үед ингээд бодоод байж хахад би ерөөсөө яг л өөрийн гэсэн оюун бодол одоо миний оюун бодол өвчтөй юм байна. Миний зүрх сэтгэл өвчтэй юм байна. Миний бие биелдэр өвчтэй юм байна. Миний сүнслэг байдал өвчтэй юм байна. Тэгээ магадгүй надад сүнсийг ингээд үзүүлж харуулж байгаа нь би өөрийнхөө сүнслэг байдлыг хамгаалахын тулд залбирах хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг ойлгосон. Тэгээд яагаад манай сүмрүү ингээд орж иж байгаа юм болоо гэдэг ингээд магадгүй гадуур ингээд одоо буруусгал гэдэг зүйлүүд айгүй болж штэ тий. Өдөрт бол над руу ерөөсө 4-5 мессеж ирдэг. Тантай ингээ ярилцмаар байна. Тантай найз болмоор байна. Таныг ингээ харахаар яг л нэг тийм удирдаг юм шиг хэлж байгаа ярьж байгаа үгнүүдийг ингээ уушгаар ийм байна гэд. Тэр мэдээж одоо над руу нэг тийм одоо хууралт өгөөд надад нэг тийм эрх мэдэл тогтоох гэсэн нэг тийм өнгө аясыг л өгж байгаа болов гэж би бодож байгаа байхгүй. Тэгээ ийм зүйлэнд би өөрийгөө нэг бардам зам дээр ингээ төтгөөд байхгүйгээр ямар ч гэсэн эзний үгэн дотор даруй байх юмсан гэж хичээж хүсэж байгаа. Тэгээ тэр зүйлийг би олж харахтаа гадуур иймэрхүү юм зүйлүүд айгүй их бодоод байгаа юм чи манай сүмийн сүнслэг байдал руу ямар нэгэн байдлаар тийм муу нэгний ямар залбирал орж ирдэг юм болоо та тэр байдлаар бид нар бас яг сүм зөвлөгөн дотроо хувь хүннийг бүр дотроо яг тийм нэг чөлөөлтийн хамгаалтын залбирлыг тууштай хийх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгээд өчигдөр яагаад чи нөгөө сүмийн талаар ингээд тэр нэг сүнс яагаад чи сэтгэл дотор нэг ингээд байсан байхгүй. Тэгээд орой ямар ч байсан юу яах хэрэгтэй юм бэ? Сүм дээр очиж залбирах хэрэгтэй юм байна. Ганцаараа ч байсан хамаагүй залбирах хэрэгтэй юм байна. За хэнийг ярих вэ? Ямар ч байсан манайх чинь хагас өдөр болгон чуулганараа нэг хэсэг бүлэг нөгөө санаа нэгдэж байгаа хүмүүс чуулганыхаа төлөө итгэж ахын дүүсийнхаа төлөө залбираад байгаа байхгүй 7 хоног болгон. Тэгээд тэр залбирал дотор ямар ч байсан 4 хоног болоогүй байхгүй тий. Тэгээд нөгөө өдөртөгч нь юу дээ өөчлөгч нарынхаа групп руу хийсэн мессеж өгсөн гэсэн чинь тунга чи хамтрах юм гэсэн хамтрыг гэсэн тэгээ хурж ирээд хоёул залбирсан. Тэгээ ямар ч байсан эзэн биднийг яг залбир дотор хамт байх ёстой гэдэг чиглүүлгийг өгөөд байгаа юм болов уу гэж надад сүлээд бодогдож байгаа. Тэгээ 7 хоног болгон хагас өдөр яг санаа нийлэх бол хамаагүй шүү дээ тий. Үнэхээр хүсэл байвал хүрээд ирээрээ бөөндөөс чуулганыхаа төлөө хувийн тэр одоо сүнслэг байдлын төлөө хувийн итгэлийн төлөө хамтдаа залбирая босъё цаг нь болчихсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээ залбир дотор бас та бүгдийг урайлмаар санагцсан. Тэгээ эзэн мөнхөд авч шолтгой. Баярлалаа найзаа. За баярлалаа. Тэгээд би бинийг урамшуулсан гайхалтай сайхан цаг байлаа. Тэгээ эзэнд алдрын өргөе. Тэгээ дараагийн цагт орё. Бүгдээрээ ариун зоогийн цаг байна. Тэгээд ариун зоогийн маань бас басны махлагч маань өдөртөө явуулж өгнө. Тэгээд Иохан номын 6-гийн 25 дээр амийн талах бол би байгаа юм. Над руу ирдэг нь өлсөхгүй. Надад итгэдэг нь хизээч цангахгүй гэсэн байна. Тэгээ бүгдээрээ эзний өмнө зүрхээ даруусгаад ариун зоогоо хамтдаа хүртцгээе. За баярлалаа. За бүгдээр эзний өдөр мэндэргье. За тэгээд бас сар болгон эзний ариун зог хийдэг байгаа бүгдээрээ. Өнөөдөр тэр өдөр байна. Тэгээд ариун зоогийн ёс гэж Библиэлд байна. Тэгээд нэг би та бүхэнд бас дуудаж өгье гэж бодож байна. Учир нь би та нарт дамжуулснаа эзнээс авсан чухамхуу тэр баригдсан тэр шөнөө эзэн Есүс талхаваад
талархал өргөж хуваагаад энэ бол та нарын төлөөх миний бие мөн намайг дурсаж үүнийг үлдгэсэн. Тэрчлэн зоогийн дараа мөн аяг авч энэ аяг нь миний цусаар тогтоогдох шин гэрээ юм. Үүнээс та нар уух болгондоо намайг дурсаж үүнийг үлдгэсэн. Учир нь энэ талхыг идэж энэ аягнаас уух бүртээ та нар түүнийг ирэх хүртэл эзний үхлийг тунхагладаг юм аа гэсэн байна. Тэгээд бас энэ дээр бас сануулж бас хэлсэн зүйл байгаа. Юу гэхээр зэрэг эзний зоогийн зогсгүй оролцогч гэж. Тэгэхээр тиймд хэн нэгэн зогсгүйгээр эзний талхыг идэж аягнаас уухаваас эзний бие ба цусны буруутан болно. Аливаа хүн өөрийгөө шалгаж байгаа талхыг идэг аягнаас ууг. Учир нь идэж буй хүн биеийг зөв нэгтлэлгүй идэж явал өөртөө шийтгэл авчирна гэсэн байгаа. Тэгэхээр энийг бас сайн мэдхгүй хүмүүс байж магадгүй гэж бас тодруулж хэлье гэж бодож байна. Юу гэхээр зэрэг эзэн Есүс Христийг яг өөрийн аврагч эзнэрээ хүлээж авах шийдвэр гаргасан, мөн бас усан баптизм хийлгээд баталгаа хийлгээд одоо баталгаа хийсэн ийм хүмүүс хийх нь зохистой юм а гэсэн байгаа. Гэхдээ эзэнд итгэхээр шийдсэн одоохондоо хараахан энэ зүйлүүдийг хийгээгүй хүн байгаа бол бас төр зууртай энэ зүйлээс бас татгалзаад байж ах нь энэ зохистой байх наа гэж хүсэж байна. Тэгэхээр та бүхнийг ээлж дараагаараа гарч ирээд тийм ээ авцгаая. Энд ариун зоогийн юу дарс болоод талах энд байж ах болно. Цоод гараад ирээ. Зарна цэцэг шиг миний төлөө та өгсөн дэдэндээ цаадаа миний төлөө өгсөн. Халелуя. Тэмээ Есүс эзэн танд талархъя. Та биднийг имэн төлөө тэмээ биднийг та бас бүх зүйлсүүдийг та өөртөө өөрч модон загалмаа цовлогдсон алагдаад 3 хоногийн дотор дахин амьдсан. Та биднийг бидний төлөө өөрийгөө өгсөн таны гайхалтай энэ зүйлд энэ ажилд үнэхээр талархъя Есүс. Тэмээ та биднийг гэмтэн байхад биднийг хайрлсан. Та биднийг хинч биш байхад та хайрлсан. Тэмээ та хайраа өөрийнхөөгөөр эзэн та үнэхээр бас харуулсан. Тэгээд эзэн таныг үнэхээр бас санаанд орсож энэ ариун зоогийн ёслолыг хийж байгаад үнэхээр талархаж байна. Тэмээ хайртай эзэн таныг даган дуурайж тантай хамт алхахад тантай үнэхээр хамт алхахад эзэн та биднийг чуулганы нийт гишүүн нэгүрийг эзэн та удирдан дагуулах болтугай.
Тийм хайртай эзэн танд алдрыг өргөж, танд үнэхээр магтаал хүндэтгэлийг өргөж, таны алдрын төлөө үнэхээр бас хэрэглэгдэн амьдрахыг хүсэж байна. Тийм хайртай эзэн минь танд талархъя. Таны хайртай хүү Есүс Христосийн нэрээр талархан залбирч байна. Амен. Баярлалаа. За түүнийг дурсан сансын үйлчлэлийн хамтдаа хийсэн бүгдийн дээр эзний оршихуй тэгээд түүний цусны үнц нь дүүрэн байх болтугай гэж өрөөж байна. За тэгээд дараагийн цаг болохоор бидний өргөлийн цаг байна. Тэгээд Иохан 6-гийн 27 дээр та нар мөхөж устгах хоолны төлөө бус харин мөнх амьд хүргэх хоолны төлөө ажил гэсэн байна. Тэгээд эзэнд зориултаагаар тэгээд хүндэлтэйгээр өргөлөө өргөцгөөё. Амен. За бүгдээрээ би өргөлөө болон 11-ийг бэлдсэн 11-ийг мөн залбирлаа бэлдсэн хүн бас залбирлаа гэд энэ савнд бүгдээрээ хамтдаа хийх байгаамаа. Тэгээ бүгдээрээ бас хамт магтаалын өргөлтэй хамт
бүгдээр хамтдаа эзэнд чин сэтгэлийнхэн өргөлийг өргөсөн бах гэж найдаж байна. Бүгдээр хамтдаа өргөлийн төлөө залбирцгаая. Харин бурхан аамын эзэн үнэхээр энэ цагт мөхчөд эзэн таньдаа эзэн чин сэтгэлээсээ бэлдэж эзэн харамгүйгээр таньдаа өргөхөөр ирсэн энэ өргөлийг та эзэн ивэж өргөхгүйч эзэн. Энэ өргөлөөр дамжуулж эзэн намайг үнэхээр шалга гэсэн байдаг. Эзэн таныг эзэн бид нэр гайхалтай итгэлээр эзэн энэ өргөлөө танд өргөөд эзэн энэ өргөлийнхэн хариуг эзэн 30 дахин 100 дахин эзэн тэр бум дахин эзэн эргүүлж авсан гэдэгтээ бид нэр итгэж байна эзэн. Эзэн үнэхээр энд бидний оршин байгаа эрүүл инх байгаа эзэн бүгд таны ивэл эзэн. Эзэн бид нар өмсөх хувцастай эзэн хооллох хоолтой эзэн гайхалтай үр хөвгтүүдтэйгээ хамт хайртай хүмүүсийнхэн харцаг ширтээ суух энэ л агуу ивэл өрөөлөөр өрөөж гисэн талархын эзэн. Эзэн үнэхээр энэ таны ивэлийг эзэн үнэхээр мянга түн бум эзэн авж байгаа гэдэгтээ бид нар итгэж байна эзэн. Тийм ч учраас эзэн таныг шалгалгүйгээр эзэн би танд өргөхийг хүсэж байна эзэн. Эзэн үнэхээр та хамт байдагт эзэн үргэлж хамгааллын цагтаг гэдэгт эзэн бид нар итгэдэг. Эзэн танд талархаж байна. Эзэн үнэхээр ахын дүүс юм та эзэн. Үнэхээр тэр асуудал болгоныг эзэн хамгийн хангалуун зүгээр та эзэн ивэж өрөөж дүүргэж өгөөрэй эзэн. Эзэн үнэхээр таньдаа даатхан залбирч байна эзэн. Эзэн биднийг хамгаалаарай. Эзэн үнэхээр сав бүрийг дүүрэг, хитвч болгоныг дүүргэж, зүрх болгоныг эзэн та дүүргэж өгөөрэй эзэн. Таны зүрх болгонд эзэн хайраар дүүрэн байх эзэн. Эзэн танд үнэхээр даатхан залбирч байна эзэн. Хамт байж, ивэж, хангалуун болгож өгөөч хэмээн бүхий л зүйлийг танд даатхан таны хайртай хүн Назар Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За эзэн талархъя. Тэгээд зориулт эзэнд өргөсөн өргөл бүрийг эзэн гайхамшигтайгаар ашиглаж хаанчлан улам илүү тэлэх болтугай. Тэгээд дараагийн цагтаа оръё. Дараагийн цаг нь болохоор эзний үгийн цаг байна. Тэгээд Тэнгэрээс буун ирсэн талах бол би байгаа юм а гэж эзэн Есүс хэлсэн байна. Тэгээд эзний үг рүү анхаарлаа хандуулж зүрхнийхээ самбарт үгэн бичиж тунгаан бяцлагъя. Амен. Очгоо гуйрж байна. Нэг. Бүр микрофон дээр ирэхээр заавал нэг тийм рефлексээр нэг гэдэг болчих. За тэгээд цаг нэлээ явцсан байна те. Тэгээд хүмүүсийн ингээ гэрчилж байгаа гэрчлүүд баг би ярих шаардлагагүй юм шиг л. Үнэхээр бурхан яг одоо ингээ миний бэлдэж ирсэн одоо миний та бүхэндээ хуваалцах гэж байгаа тэр зүйлүүдтэй тэр зүйлүүдийг одоо өмнөөс нь ингээд баг ярихаас өмнө өнгөрсөн 7 хоногт ингээ зарим бүр хэрэгжүүлээд эхэлсэн. Тэгээ зарим нь өөрийн 4 цагт босч мосцсон, сэтгэл готрлаасаа гарч марцсан. Тэ? Ингээ явж байгаа байхгүй. Тэгээ би та бүхэнд өнөөдөр үнэхээр бурхны үгийг бас үнэхээр хуваалцахыг хүсэж байна. Тэгээ юуны талаар юу хуваалцах вэ гэдэг ингэж бодоод тэгээд нэг зүйлийг хуваалцахаар болсон. Тэгээд та бүхэн сонсоход бэлэн байна уу? Амен. Тэгээд яг ингээд энэ үг яг ингээд бурхнаас өгөгдөж байгаа үг шүү гэдэг ингээд сонсох юм бол үнэхээр бурхан тантай ярих болно. Амен. Тэгээд та зөвхөн ингээд чихнийхэн хажуугаар өнгөрүүлэл тэгэл өнгөрөөл явна. Тэ? Тэгээд хамгийн гол нь тэ сонссон одоо Библиэлд тийм үг гэдэг шүү дээ. Сонссон зүйл чинь бүшээж танаас сонссон зүйлдээ онцгой анхаарал хандуулаа. Урсаад явчихгүй тулд. Тэгээ бидний чихээрээ сонсож байгаа зүйлсүүд ингээд урсаад явцдаг байгаа хэрэг. Амен. За тэгээд үг эхлэхийн өмнө бас үнэхээр та бүгдийн төлөө бас өөрийнхөө төлөө энэ цагийн төлөө бас эзэнд хандаад үнэхээр залбирая гэж бодож байна. Тэгээ баярлалаа их эзэн. Тэгээд энэ цагийг та үнэхээр бидэнд өгсөн талархаж байна. Тэгээд үнэхээр энд байгаа хүн нэг бүрийн зүрх сэтгэлийг таны могторт үнэхээр даатгаж эзэн үнэхээр тэр үгийн үгэр унаж үнэхээр урагцаа өгөхөд үнэхээр 30-аар 100 дахин ихээр үр жимсийг ургуулж чадах тэр хөрс сайн хөрс болгож та бэлдэх болтгоо гэж гуйж байна эзэн. Тэгээ хүүгийн амаар дамжуулан үнэхээр яригч нь та байх болтгоо гэж гуйж байна эзэн минь. Тэгээд эзэн үнэхээр таны сүнс үнэхээр удирдах болтгоо гэж гуйж байна. Тэгээд үнэхээр хүүгээрээ дамжуулан эзэн та ярих болтгоо. Есүсийн нэрээр
Үнэхээр гойн залбирч байна. Амен. За тэгээд бүгдээрээ хамтдаа нэг ишлэлийг эхлээд бүгдээрээ олцгоё. Бүгдээрээ хамт Яхан номны 33-аас 36 байна. Яхан номын 3 дугаар бүлгийн 'Түүний гэрчлэлийг хүлээн авсан хүн бурхан бол үнэн гэж батлан хамгаалсан юм аа. Амен. Тэгээд түүний гэрчлэлийг хүлээн авсан хүн гэж байгаа байхгүй тий. Тэгээд би та бүхнээс яг нэг зүйл асуухыг хүсэж байна. Тэгээд бид тий одоо та бүхэн өөрсдийнхөө бодож байгаа бодлоо одоо бид нэг янз бүрийн талаар ингээд бодож байгаа шүү дээ. Бурхны талаар, ерөнхий амьдралын талаар, өөрийнхөө талаар ч юм уу ямар нэг зүйлийн талаар бодохдоо та яг зөв боддог уу тий? Таны яг бодож байгаа бодол яг зөв байж чаддаг уу? Тий? Тэгээ Библиэлд тийм ишлүүд шүү дээ. Алдаатай дэнслэх нь эзний зөвүүлслийг төрүүлдэг юм аа яс тий? Тэгээ бид үнэхээр ямар нэг зүйлийн талаар бодохдоо одоо өөрсдийнхөө толгоогоор ингэж аюух боддог тий? Ингээд энэ зүйл ер нь таамаглах төдий бас байдаг тий? Ер нь ингээд хүн үхэд ер нь яадаг бол гэдэг ерөөсөө Библи уншихгүй, Библи ерөөсөө мэдхгүй хүн болохоор өөрийнх нь таамаглалаар хүн ингээд яаж ч бодсон болно шүү дээ. Яг тэгвэл тэр хүч өгч үзег байгаа шүү дээ. Одоо бид нар чинь. Тэгэхээр бас ингэж бодож болох юм те. Би өхөөд газар шороондоо ингээ ороод те. Тэгэл ингээл бүх юм дуусаа те. Ингээд зөөл ингээд дүүрд ингээд юм харанхуу ямар ч тийм юм байхгүй ингээд төгснө гэж боддог. Зарим нь болохоор өхөөд ямар ч сан дараагийн төрөлтөө би нэг охиныхаа ээж ч юм уу гэдэг охиныхаа хүн ч юм уу хөвчүүл тэгж боддоо шүү дээ. Манай монголчууд амиг тэгж ярьдэн шүү дээ. Ингээд гэрийнхнийх нь одоо хин нэг нь одоо ингээд аав ээж ч юм уу эмээ ч юм уу нас барсны дараа манай эмээ ингээд бидэнд буцан ирлээ. Миний одоо хүү охин болж ирлээ гэдэг ч юм уу те. Тэгэхээр яг энэ нь зөв үү? Яг буруу юу те? Яг энэ нь одоо туйлын үнэн байж чадах уу? Амен. Тэгээд яг үнийг хүн яг үнэн гэж бас хэлж чадахгүй, худлаа гэж хэлж мэдэхгүй. Тэгэхээр бидний дотор яг юу байх ёстой вэ гэхээр яг үнэн чигээрээ байх ёстой. Амен. Тэгээ та бүхэн үнэхээр миний юу ярьж байгааг ойлгож байгаа ёстой. Яг үнэн болвол яг үнэн чигээрээ л үнэхээр бидэрт ирэх ёстой. Тэрнээс биш янз бүрийн нэг таамаг төдий юм ингээд дотроо бодож төсөөлөөд түүгээрээ бид нар амьдрын гэх юм болвол айгу тийм энэ л айгу буруу байгаа юм л да. Тэгээд за одоо жишээлбэл нэг юм жишээ өгдөн шүү дээ. Яг бидний нэг зүйлийг ингээд бодоод энэ бол яг үнэн тий. Одоо энэ дотор одоо жишээлбэл би ингээд юу ч хийх юм тий. Одоо ингээд бензин ч юм уу тий. Бензин хийгээд за чи нэг үнэхээр яг ус гэж бодоод тэгэх юм бол яг ус олноо. Тэгээ тэр хүн үнэхээр 100% ингээд итгэхэд энэ яг ус гэж ус мөө ингээд өөртөө итгэхэд өөрийнх нь бодолтой бүр ингээд бат байгаад уух юм бол яах вэ? Мэдээж бензинээр л биш үү тийм биз дээ. Тэгэхээр бид нар амьдралд хандж байгаа альва асуудлуудад энэ яг үнэн үү эсвэл би ингээ буруу бодоод тэрийг үнэн гэж бодоод өөрийгөө хуураад яваад байна уу те гэдгийг бид нараас аягүй сайн бодох хэрэгтэй. Бурхан ч гэсэн бидрийг та нар яг үннийг ингээ мэдээсэй. Үннийг ойлгоосоо ухаараасаа гэж хүсдэг байгаа. Амен. Гэтэл бид нар заримдаа үннийг хүлээн зөвшөөрөхөөс аягүй тийм дургүй байдаг шүү дээ. Ингээд бидний хин нэгэн найзаа чи ингээд ийм байна. Энийг ингэя, тэрийг ингэчхэ гэд хэлэхлээр яг монголчууд тэгдэж штэ өнөө хийсэн хүнд өхөр өшөөтэй гэдэг лөө. Тэ? Өшөөтэй өнөө хийсэн хүнд хин нэгний талаар үнэн хэлэхэд тэр хүн яг өөрийгөө нөгөө нэг одоо ингээ муу мухай гэдэг хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа учраас уурладаг. Гэтэл нэг хүн гарч ирээд өөрийнх нь тэр үннийг нь хэлэхгүй ингээд айгуу гой магтаад ингээд ёстой чи болж шүү одоо чи те ингээд ах юм болол айгуу их баярлаад
Тэгээ дахиад жоох яриад тэ. Тэгэхээр үннийг сонслохгүйгээр худал хуурмыг зарим хүмүүс нь сонсохыг хүсдэг. Гэтэ энэ хүн юу хийж байгаа гэхээр эцэст өөрийгөө л хурж байгаа гэсэн. Тэгээ миний нэг сул тал гэх юм аашин те. Ингээд одоо сул тал ч юм уу ямар ч тал нь те. Баруун тал нь ч юм уу зүүн тал нь ч юм уу. Яг ингээд хүнт яг ингээд үннийг нь ингээд шууд хэлхийх гэхэлэр ингээд одоо энэ хүнтэй одоо би ингээд энэ хүн намайг одоо ингээд жоохон буруугаар ойлгочвол яана те. Одоо хүлээж авч чадах болоо. Ингээд би бол тэр хүний өөрийнх л төлөө хэлж байгаа шүү те. Гэхдээ мэдээж хэлэхдээ айгуу тийм эвтэйхэн хэлэх ёстой л та. Тэгэхээр тэр хүний төлөө яг ингээд үннийг нь хэлэхлээр зарим хүмүүс нь чи ямар хөгийн гар вэ те гэж хэлээд ингээд уурлаад ингээд бүр ингээд гомдоод хүлээж авч чадахгүйгээс болоод ингээд яваад өгдөг те. Жишээлбэл ингээд нэг найзтай ингээд чи одоо нэг болохгүй зүйл хийгээд муу зуршилтай ингээд автаад ингээд яваад их юм бол те найзаа чи одоо ингэж болохгүй Библиэлд ингэж хэлсэн байдаг гэд ингээд хэлэх юм бол нөгөө хүн чинь хүлээж авч авах хүн байна хүлээж авахгүй уурлах бас хүмүүс нь те. Тэгэхээр би тэр хүмүүстэй сайн харилцаагаа ингээд үлдээхийн тулд хэлэхөө ингээд яваад идэг те. Тэгтэл бурхан бас надаас энийг яг хүсдэг үү гэхлээр хүсдэг үү. Чи тэр хүн уурсан ч вэ, уурлаагүй ч вэ, тэр хүн сайхан сэтгэл төрсөн ч вэ, төрөөгүй ч вэ, ингээд үннийг нь хэлхэл хэрэгтэй. Та нар үннийг ойлгох хэрэгтэй та нар. Би бас өөрсдийгөө хамаатуулж ин л та. Би бас өөрийнхөө үннийг бас ойлгох хэрэгтэй. Амен. Тэгээ Библиэлд хүн болгон гимтэй гэж хэлсэн байгаа. Тэр гимтэй гэдэг үгээ сонсоод баярладаг хүн юу байдаг шүү дээ. Би гимтэй шүү гэдэг явдаг хүн байхгүй. Тэгэхээр хүн болгон мэдээж гим нүгэлтэй сул дороотой байгаа. Энэ бол үнэн. Амен. Тэгээ Библиэлд Есүсийг тэгж хэлсэн мэдэг те. Нэгүсэл ба үннээр дүүрэн гэдэг те. Нэгүсэл ба үнэн Есүс болвол те. Тэгээ Есүс өөрийгөө бас би бол зам үнэн ам мөн гэж хэлсэн байгаа те. Тэгэхээр нэгүсэл гэж сая гэршил дээр ярьж ин те. Нэгөөс бол ийм тийм юм гэл ингээ ярьдаг те. Тэгээ миний ойлгож байгаагаар болохоор одоо ингээд нэгүсэлтэй ийм байгаа байхгүй. Ямар нэг зүйлийг ингээд та нар битгий хий. Энийг битгий хий, энийг битгий хий гэдгүү. Чи угаас аль хэдийн буруу зүйл хийсэн. Одоо чи ариун байх ёстой гэж ингээл заагаал байдаг, номлоол байдаг те. Тэгэл хүмүүс ингээл залуучууд ингээд байж байгаа л ариун байдлаа алдангуудаа ингээл за би ч одоо ингээд бурхны одоо ингээд ивэл өрөөлтийг одоо хүртгээсээ одоо өнгөрлөө. Тэгээ одоо ингээ бурхан намайг одоо ингээ байнга одоо шийтгэж амьдрах ч юм уу те. Ингээд нэг тийм яг Библийн биш зүгээр ер нь ингээд хүний ингээд дотор байдаг нөгөө нэг өөрийнх нь ухамсарт нөгөө нэг юм ойлголтоор бол те. Хэрвээ чи гим нүгэл хийх юм бол бурхан чамайг заавал шийтгэнэ. Хэрвээ чи буян үлдэх юм бол бурхан чамайг шийтгэхгүй чамайг ивэж өрөөнө. Тэр хандлагаараа бид нар Христ итгэлд ингээ хандаад идэг те. Тэгвэл тэр хандлагаараа ингээ орж ирчээд тэгвэл одоо сайн ингээ магтандууд дуулаач юм уу ингээ сайн өглөө болгон босож чимээгөө цагаа игээд сайн мэдээ тараагаад сайн үүшээ сайн ингээ байгаад тах юм бол бурхан ерөнө. Энийг ингээ хийж явж хагаад нэг өдөр гим нүгэл хийнгүүтээ за би ч та өнгөрсөө. Тэр одоо цензурт би одоо ингээ хүрхээсээ өнгөрлөө. Гэтэл нэгүсэл маань юу гэж хэлдэг вөхлөөр чи энийг аль хэдийн хийсэн. Гэхдээ зүгээрээ чамд одоо боломж байгаа гэдэг нэгүслийг бурхан бидэрт өгдөг. Тэгээ нэгүсэл ба үннээр дөр ингээд ингэ хэлж байгаа штэ. Тэгэхээр нэгүсэл нь юу хэлж ийнэ гэхэлэр нэгүсэл өнөө хоёрын ингэ байн хамт явж ин гэж байгаа байхгүй тий. Чи энэ зүйлийг хийсэн тэгэхээр би чав нэгүсэж байна. Энэ зүйлийг хийсэн гэдэг нь юу гэсэн энэ зүйлийг хийсэн гэдэг маань юу гэсэн юм бэ гэх юм бол чи энэ зүйлийг хийсэй л гэсэн үг. Чи бол юм гим нүгэлтэй үнэн чи юм дороо нүнэ л гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө хүлээн зөвшөөрч чадах юм бол танд нэгүсэл ирнэ гэсэн. Амен. Тэгэхээр бид нар Библиэлд хэлсэн байдаг шүү дээ. Бид нар бурхан бидэрт буцаанч төлөхийн тулд ингээд бид нар тэнд сайн хандах хэрэггүй тий. Нэг ойлгоогүй шиг зараад тараад одоо ингээд бид нар нэг зүйлийг сайн хийгээд би энэ зүйлийг ингээд сайн хийсэн юм чинь бурхан надад заавал сайн хандах ёстой гэдэг ийм ойлголт бол буруу юм аа. Амен. Тэгээ бурхан ингээд өөрийнхөө өршөөх хүнээ өршөөж нэгүсэх хүнээ нэгүснэ те гэдэг шүү дээ. Аав хоёр гинэ. Аав хүүгийн нэг сургаал зөрлөлээд шүү дээ. Хүүн ингээд надад оногдох
одоо ингээ өмч хөрөнгийг надад өгөөч гэд ингээд явдаг те. Тэнгүүт ингээд ааваас өмч хөрөнгийг аваад ингээд зөндөө их ингээд шаваад ч ингээд явж агаад гэртээ хүрээд ирсэн чи аав нь баярлаад миний хүү хүрээд ирлээгээд бүр холоос ингэж гүйж очиод ингээд тэрвэрж авдаг те. Тэгтэл ах нь яг ингээд бид нар юм шиг ажилтдаг те. Бид нар ингээд бусдыг шүүхтэй те. Энэ хүү ийм юм байх чинь ингэж сайн хандаад тахта яа тийм гэл те. Бид нар нэг тийм ахын байр суурьнд ер нь очсон байдэн штэ. Тэгээ би ч гэсэн доороос нэгдвэтэл л дээ. Тэгээд одоо ингээд жоохон байхдаа бас ингээд өөрийгөө ингээд бодож байгаа байхгүй. Жоохон байхдаа ч яг ер нь ингээд одоо ингээд дүү битэрийн хооронд амар их юм тэмцэлддэг байсан мөн. Тэгээд ингээд ямар нэг ингээд буруу зүйл хийчих юм бол энэ заавал одоо шийтгэл амсах хэрэгтэй гэл те. Тэгэхээр л ингээд гэрэх яачгүй өнгөрөхөөр ингээд заримдаа энэ бас ингээд шудраг биш байгаа ч юм шиг ингээд хандаал те. Тэгтэл ингээд дүү нь ингээд бааха ингээд алдаа дутагдчих юм сургууль дээр ингээд асуудал тариал ингээд явхад чи ах нь юм биш дүүгөө арсангүй гэл ингээд. Тэгэхээр ингээд тэрнээс олоод ингээд тэмцэл өрөнд юм шиг байгаа юм те. Гэтэл бурхан бидний юу яадаг вэ гэхээр нэгүсэлтэй бидний чилээ зарим хүмүүсийн хувьд ч гэсэн бид нар зарим хүмүүсийн дүү нас байдаг те. Хэн нэгэн маань бидрийг ингээд шүүдэг. Гэтэл бурхан бидрийг шүүхийг хүсдэг. Чи одоо ийм зүйлсийг хүлцэн үнэн. Гэхдээ би чамайг өрөөж байна. Тэгэд бурхан бид нар бурханыг одоо юм цензур тавих одоо ясгүй те. Бурхан учраас бүх зүйл одоо ингээд бүх эрх мэдлэр нь бурханы гарт байгаа шүү дээ. Тэгээ бурхан хэнийг өрөөхгүй байх нь, хэнийг шийтгэх нь, хэнийг шийтгэхгүй байх нь энэ юу н та бидэнд ерөөсө огтхон ч ерөөсө хамаа байхгүй. Бурхан өөрийнхөө өрөвдөх хүнээ өршөөж одоо нэгүсэх хүнээ нэгүснэ гэж байгаа шүү дээ. Тэгэд үнэн ба нэгүслийн талаар ярьж байгаа л баахан юм ярьчлаа те. Тэгэд үнэн гэдэг зүйлийг бурхан бидрийг өөрийнх нь дотор ингээд суулгасаа гэж хүсдэг байгаа. Амен. Тэгэд үннийг бид нар яаж мэдэх вэ гэхлээр үннийг бид нар хин нэгнээр заалхуулж ном уншиж те одоо Библийг уншиж бид нар үннийг мэднэ штэ. Тэрнээс ч бид нар хин нэгэн хүн ямар нэгэн зүйлийн талаар ярихад тэрийг бид нар үнэн гэж хүлээж авахд айгүй хэцүү байхгүй. Баттай их сурвалж гэдэг юм те. Одоо сүүлийн коронавирусын одоо мэдээллүүд айгүй тийм бид нар одоо ингээ фэйсбүүк ингээ харахлаар те яг тэр бүх мэдээллүүд үнэн ч юм уу худлаа ч юм уу те гэдгийг юу ингээд мэдэх ингээд амар тийм ойлгоход айгүй хэцүү байхгүй. Гэтэл ингээд зарим хүмүүс тахлаар коронавирусыг ингээд байгаа байхгүй те. Энэ бол Америкаас ингээд боловсруулаад хятад төгссөн одоо ийм хятадыг одоо ингээд унах гэж ийм зэвсэг гэж байгаа. Зарим нь болохоор энэ бол зүгээр ингээд эмийн компани, маск үйлдвэрлэдэг компаниудын одоо ийм зохион бол одоо ийм өвчин гэдэг ингэж байгаа те. Гэтэл энэ ч зөв юм шиг тэрийг сонсохоор энэ ч зөв юм шиг те ийм байгаа. Гэтэл баттай их сурвалж яг ханаас үүссэн бэ гэдгийг бид нар энд хэлж чадах хүн байгаа юу? Тэ? Сарсан багвахны мах идэд тийм болцсон ч юм. Тэ? Хулганд ингээд шорлж идэд тийм болцсон ч юм лээ. Бид нар мэдэхгүй шүү тийм үстэй. Тэгэхээр бид нар яг үнэн нь юу вэ гэдгийг бид нар мэдхэд айгүй хэцүү байхгүй. Гэтэл цорын ганц одоо үнэн болвол те бидний итгэдгээр бол миний итгэдгээр бол Библи бол бидний цорын ганц урдаа барих хэвээр үнэн байгаа. Амен. Тэгэд тэр Библийн үгсүүдийг бид нар унших юм бол бид нар үннийг ойлгоход тэр үннээр бид нар өөрсдийнхээ амьдралыг удирдуулах юм бол бидний амьдрал ямар амьдрал байх вэ? Гайхалтай өрөөгдсөн амьдрал байна үнэн те. Тэгээд бид нар заавал өрөөгдөхийн тулд Библи уншаад байгаа юм уу те? Хамгийн гол нь яг ингээд тэр үннээр амьдраад одоо мэдээж ивэл үннээр амьдрах юм бол бидний амьдралд ивэл ерөөл ирнэ те. Тэгээ би бас энэ зүйл төр яриад нэг юм ярих гэж бодлоо л доо. Бид нар тэгж дуулдаг те. Бид нар ивэл ерөөлийг хаахгүй гэдэг ингээд дуулдаг. Зарим хүмүүс болохоор ивэл ерөөл ингээд авахын төлөө ингээд сүмд яваад идэг те. Танаас сүмд монголчууд Америкт идэг те. Танаас сүмд явал яг яад юм. Чикен өгд юм уу? Эмнэлэгт ингээд эмнэлийн үзлэгт хамрагдуулт юм уу те? Үнэнгүй ус тасч өгд юм уу? Үнэнгүй ингэж өгд юм уу? Үнэнгүй солонгос хэл зааж өгд юм уу? Англи хэл зааж өгд юм уу? Тэ? Танаас өмнө явах юм бол гитар сорох уу? Бөмбөр сорох уу? Танаас өмнө явах юм бол ингэх үү? Ингэж их үү? Тэгж их үү гэл ингэж идэг те. Монголчууд амар их тийм хандлагатай ингэж ер нь байна гин л те.
Тэгээд ингээд эргэн тойрныхаа ингээд хүмүүсийг гарахаар бас яг тийм хүмүүс байна. Бүгд гэж байгаа биш боловч дийлэх хүмүүс нь ингээд сүмд явах юм бол ийм ашигтай гэдэг те. Цуглаанд явж байгаад бид нар ингээд амар гоё зүйлс. Одоо ялангуяа ингээд entertainment ингээд хөгжсөн те. Багтан доомоо гэхлээр л ингээд хийлсэн гарч ирээл, битэл гарч ирээл ингээд бүр амар ингээд юм байдаг те. Гэтэл бид нар заримдаа годомжин шүглэж явж байгаач магтан дууд болсноор бид нар ингээд амар өрөөгддөг штэ. Тэр үгнийхээ үгийг ингээд бодооч гэсэн амар өрөөгдөн те. Тэгэл ингээл сүм ингээл нэг гоё нэг улам л ингээд нэг тийм гоё мэдрэмж төрүүлэх юмд л ингээд хүн ингээд яваад мэдрэмж те. Тэгээ бид нар чинь ингээд Христэд итгэгчнэр гэж байгаа болохоос ш те. Христийг мэдрэгчнэр гэж хэлээгүй те. Ингээд нэг тийм гоё мэдрэмж төрөхгүй байж болно ш бүтэнсэн өдөр те. Ингээд бид нар ингээд техникээ тохируулалтаа жоох эвгүй тааруулчаад нэг тийм ч юм уу эсвэл бол ингээд бидний үүсэлт ингээд заримдаа дутуу долмогч юм уу те. Эсвэл хин нэгний ингээд шүүхтэй надад юусэн ингээ гой санагдахгүй байна. Тэрнээс болоод энд юу нэг ингээ ариун сүнс байна уу байхгүй нь те. Бурхны таслалгаа байна уу байхгүй нь гэд ингээд бид нар өөрсдийнх нь хэрхэн мэдэрч хүлээж авч байгаагаас болоод шүүгээд идэг. Гэтэл энэ нь яг ариун сүнсийн дотор энэ газарт ажиллахгүй байна. Ажиллахгүй байхгүй байгаа гэсэн үг биш. Тэ? Ажиллаж байгаа гэсэн үг. Амен. Тэгэхээр бид нар Христэд итгэгчнэр болохоос ш мэдрэгчнэр биш шүү. Амен. Тэгээд үүнийг бас яахыг хүслээ. Тэгээд бид нар Библийг уншаад үннийг ойлгоод ингээд үннийг таньж мэдээд ирэх юм бол тэ одоо ингээд үннийг таньж мэдэх юм бол бид нар тэр одоо зүйлсэд арай илүү ингээд нээлттэй байдаг ш тэ. Одоо ингээд жишээлбэл тэ бид нар гэртээ байхад ингээд хүмүүс хурж хаалга тогшдөө ш тэ. Тэгэхээр бид нар юу гэж асуудаг вэ гэхээр хамгийн эхлээд хинбэ гэдэг ингээд асуудаг тэ. Тэгэхээр бид нар юу гэж хэлэх хариулдаг вэ? Би вэ л гэдэг үстэй. Би байна. Харин байна. Хонгор нь байна гэлтэй. Гой гэр. Би ихэнхдээ би байна л гэ. Би байна гэл ингэж. Тэгэхэд бид нар тэр хүний хоолойг нь сонсоод яг тэгвэл тэр хүнтэй амар олон цаг хугацаа өнгөрүүлээд тэр хүний хоолойг нь бүр ингэж чихэн тасал болсон болохоор би байна гэхэд шууд онгойлгож өгч байгаа тий. Эхлээд бид нар тогшоход хинбэ гэхлээр очко байна. Очко байна гэж ингэж хэлээд регистрийн дугаарынхын дугаарыг хэлдэг шүү дээ. Зөв би байна гэж хэлэхэд тэр хүний хоолойгоо сонсоод таньж мэдсэн учраас шууд ингэ онгойлгоод өгдөг тий. Тэгээд Бурхан ч гэсэн Библиэлд ингээд нэг иймэрхүү жишээнүүдийг ингээд ер нь ингээд Библийн жишээнд бидний амьдралтай айгүй ойрхон байдаг тий. Тэгээд Эхлэл ном бүр ингээд Библи ном эхэлж байхдаа тий Эхлэл номон дээр Бурхан өөрийгөө юу гэж танилцуулдаг вэ гэхлээр тий. Одоо ингээд Мосе тий Израильчуудыг Египтийн дарлаас чөлөөлөхийн тулд Мосег дуудаад төвөнгөтэй Мосе Бурхантай анх ингэж танилцж байгаа тий. Тэр түүх гардыг штэ. Төвөнгөтэй одоо ингээд чи яваад Израильчуудыг Египтээс аваараа гэхэд Мосе Израильчууд таныг хин юм бэ гэж хэлэх юм бол би юу гэж хэлэх юм бэ гэж асуухад тий. Тэгтэл Бурхан юу гэж хэлдэг вэ? Өөрийгөө би байдаг аа. Би байна аа. Би л вэ шүү дээ гэдэг хэлдэг. Энэ айгүй тийм сонсоход юм танил дуухайлаа учраас Бурхан бас би байдаг аа гэж ингэж хэлсэн байгаа юм аа. Тэгээд ингээд Бурхан бидний дотор ороод бидэрт үннийг ойлгуулахын тулд бидний зүрх сэтгэлээ хаалгын одоо ингээд үүдийг тогшиж идэг те. Илчилт номн дээр тийм ишлэл байдаг шүү дээ. Харагтун би үүдэн дээр зогсоод тогшиж байна. Хэн надад хаалгаа нээн би тэр хүний дотор ороод хамтдаа хооллох болно. Тэр хүний дотор ингээд орно те. Тэгээ би ингээд харагтун би үүдэн дээр чинь зогсоод тогшиж байна. Хэрвээ та ингээд хаалгаа нээж чадах юм бол Есүс орж ирнэ. Таны дотор амьдрнаа гэсэн үг тий. Тэгээ нэг тийм онгой байдаг шүү дээ. Тэгээ би та нарт нэг онгой ярьж өгье. Нэг залуу амар олон өөр ингээ байшинтай ингээ байж идэг. Тэгэл нэг өдөр ингээ хаалгыг ингээ тогссон чинь чөтгөр сатан байдаг байхгүй. Тэнгүүтээ ингээ хаалга тогссон чинь орж ирэнгүүтээ зодчоод яваад гэдэг байхгүй. Тэгэл ингээ маргааш нь дахиад зогссон чинь хаалга ингээ онгойлгосноор сатан орж ирээд зодоо яваад чөтгөр те зодчоо яваад гэдэг. Тэгэд нөгөө залуу чинь бүр ингээ байг хүн чинь ингээ зодоолаад ингэж байхгүй шүү дээ. Бас тэ энэ чинь нэг арга хэмжээ авна шүү дээ. Тэгэд
би одоо яаж зодуулахгүй байх вэ гэдэг хүмүүсээс ингээд асуугаад би одоо ингээд яаж зодуулахгүй байх вэ гэсэн чинь нэг найз нь чи Есүсийг гэртээ оруулаач гэдгсэн чинь Есүс чи ингээд амар ядаргатай заагаад идэм билээ. Нүн дураар амьдрах гэдэг Есүс чи ингээд гэдэг хэлээд байдаг тэрийг сонсох хүсдэггүй те. Төнгөтэй нөгөө олон өрөөнийхөө нэгд нь Есүсийг ингээд амьдруулцдаг. Ингээд оруулаад төнгөтэй ингээд хаалганд ирсэн чинь сатан орж ирээд дахиад зодоо яваад өгчдөг те. Тэгэл дараа нь нөгөө тэр бүр ингээд болохоо байгаад Есүсээс энэ яагаад ингээд сатан таныг ингээд өрөөнд ингээд байлгаад чинь сатан ингээд орж ирээд зодоод байна гэдгсэн чи Есүс те. Аргагүй шүү дээ. Чи намайг энэ олон өрөөнийх нэг хүрээнд нь л байлгаад байгаа юм чинь зодоолно шүү дээ. Төнгөтэй нөгөө чинь за яста боли та ингээд энэ байшинг та ав те. Энэ байшинг энэ одоо бүх зүйлийг ингээд та ав гэдэг. Төнгөтэй маргааш нь хурж ирэл сатан хаалганд тогссон чи Есүс онгоолгосон чи сатан айл анд орцсон мэн. Тэгээ таны дотор те та өөрийнх нь зүрх сэтгэлийнх нь олон өрөөнүүд те энэ тасгаанаа дотор тэр чигтэн та Есүсийг үнэхээр байлгаж чадж гин үү те. Тэ үнэхээр бид нар үнэхээр байлгаж чадах юм бол үнэхээр бид нар үнэхээр одоо чөтгөрт зодолохгүй гэсэн үг. Амен. Тэгэд үнэхээр Есүс бидний дотор байх юм бол бидний дотор үнэн ухаарал ойлголт илчлэлтүүд үнэхээр дүүрэн орж ирнэ. Амен. Тэгээд яагаад тэгдэг вэ гэхлээр одоо би одоо өөрийнхөө бодит жишээнээс ярил гэж бодож байна л та. Ингэдэг байгаа. Сая ингээд баярмаа ингээд гişэл хуваалцаж байгаа шүү дээ. Сэтгэл готролд орсон гинэ. Тэнгүүтээ ингээд Библи уншиж байгаа байхгүй тий. Тэгээд Библи уншсан чинь ингээд баяр хөөр төрөөд ингээд бүр ингээд амар тайвнаар ингээд дүүрээд ингээд гоё болж ингээд болоод байгаа шүү тий. Тэг яагаад ингээд тэгж ийнэ гэхэлэр Библи уншаад нэрээ тийштэй нэрээ ингэдэг штэ. Ялангуяа би тэгдэг байхгүй юу. Би бас ингээд сэтгэл готролд ордог байгаа. Бас ингээд амьдралд ингээд санаа зовоох ингээд зүйлүүд ингээд их үйдэг. Тэр үедээ ингээд Библийг ингээд уншихад би заримдаа би ингээд өөрийгөө ингээд итгэж биш гэдэг бүр мартцсан явж идэх байхгүй. Бүр ингээд яах вэ ингээд ботсон. Тэгэл ингээд байж итэл ингээд утсан тэр ингээд гинт ингээд гоё ишэл мишэл ирэхэр те. Хөөе би чи нэр итгэж хүн штэ ингээд бодоод ер нь яг ингээд Монгол хүн байна да гэдэг шиг те. Нөгөө ишлэлээ ингээд хараад Библийг уншаад ингээд ирэхийн ингээд энэ дотор ингээд хуралдаад ингээд бүр ингээ ойлгомжгүй болоод яаж ингээ асуудлуудыг шийдэхээ мэдхээ болоод ингээ бүр ингээ тэрнээсээ болоод ингээ бүр ингээ стресséнд ороод бүр ингээ шаналаад бүр ингэсэн үед Библийг нэг ишлэлд ороод ирэхэд бүр ингээ тэ нэрэл бурхан намайг итгэх гэж хэлсэн шүү дээ. Чи юунд санаа зовно вэ те? Чи ингээ маргаашхын талаар санаа зовдөг шүү дээ. Тэ чи итгэх залбир гэж хэлдэг шүү дээ. Тэ гэл ингээд энэ ишлэлүүдийг энэ дотор ингээд оруулаад идэх. За нэрээ тийшүү дээ гэж ингээд бодоод нэх гоё юм ингээд ийм ууж юм бид нар ингээд амьсгаа аваад тэгэд бид нар энэ үннийг энэ дотор ингээд байлгаж байгаа учраас бид нар одоо ингээд тэр стресснээсээ чөлөөлөгддөг байгаа. Тэр сэтгэл готрлаас бид нар чөлөөлөгддөг байгаа. Амен. Тэгээ энэ зүйлсийг мэдэрсэн хүн энэ чуулганд байгаа энэ газарт байгаа та бүгд бас мэдэрч ийсэн гэж бол бодож байна. Тэгээд энэ бол ингээд ер нь амар тийм бидэрт ойрхон жишээ байгаа сте тий. Тэгээд бүгд адилхан тий. Та докате. Би ч адилхан, та ч адилхан. Бид бүгдээрээ адилхан. Бид нар хүн нэг болгон санаа зовлт, стресс дарамтанд 7 хоногийн дотор ингээд явдаг байгаа. Тэгээд бид нар энэ ийм зүйлсүүдийг одоо энэ үннийг бид нар зүрх сэтгэлдээ оруулдаг учраас бид нар стрессээс чөлөөлөгддөг байгаа. Амен. Тэгээд яг үнэн гэдэг зүйлийг бид яг үнэн чигээр л бид нар байлгах хэрэгтэй байгаа. Амен. Би тэгээд нэг их удаан юм ярихгүй те. Бид нар үннийг одоо яаж ингэж одоо бурхан бид нар одоо ингэ бурханыг яг байгаа чигээр яг үнэн чигээр нь бид нар мэдэж чаддаг уу те. Гэтэл бид нар ингээд Библийг уншаад ийм болоо тийм болоо ингээд зах цугаас нь ингээд мэддэг те. Гэтэл бид нар ингээд яг яаж ярьж бид нар ингээд бурханыг ойлгож хүлээж авч бид нар ингээд бурханыг оюун ухаан дотроо бид нар төсөөлж чадахгүй байхгүй тийм үстэй. Жишээлбэл одоо Баскахын талаа сайн мэдгүй хүн байлаа гэж бодъё те. Хизээч фэйсбүүкээр зургийг харж байгаагүй хүн те. Хизээч ингэж
уулзж байгаагүй хүн боссгийн талаар ярил л та тийм биз дээ. Нэг босс нэмгээд нэг хүн тэр нэг тийм намхан хүн байсан баха. Тэр нэг тийм торхоо хүн байсан баха тий. Тэр нэг юм урт өстэй хүн байсан баха. Гэж бодоод түүнд яг тэр чигээр итгээд тэнгүүт яг тийм л одоо босс нямаар ингээд төсөөлөд ингээд явж байгаад яг босс гахтаа уулзах юм бол яг хөө тий. Ингээд тэр хүнд юу ч хэлэх юм битээ тийм биз дээ тий. Тэгээ бурхан бидэрт яг тэгж бурхан ингээд бидэрт яг тэгж бид нэг бурханыг яг тэгж дүгндэг байх гэж босдог байхгүй. Тэ? Яг ингээд бурханыг бид ингээд яг байгаа чигээр бид хүлээж авч чадахгүй шүү дээ. Тэ? Тэгээд ингээд Есүсийг хэрвээ та нар ингээд бурханыг таньж мэдье гэх юм бол ингээд Есүсийг хар тэ. Есүс яаж амьдарч исэн, юу үлдэж исэн гэд ялангуяа сайн мэдэнэ одоо шинэ гэрэн дээр Есүс яаж амьдарч исэн түүхүүд байдаг шүү дээ. Хэрвээ бид нар тэр түүхүүдийг уншаад Есүс гим нүгэлтийн хүнд яаж хандж исэн те. Одоо ингээд завхарж агаад баригдчаад шийтгүүлэх гэж байгаа эмэгтэйд яаж хандж исэн те. Татвар хураагч нүгэлт хүмүүст Есүс яаж хандж исэн. Өвчтөе өгцөн хүнийг Есүс яаж амьдруулж исэн те. Гэт энэ бүх зүйлсүүдийг харах юм бол бид нар Бурхны талаар ойлгож авч чадна. Тэгээ Филиппт хэлдэж штэ Есүсээ та бидэрт эцгээ харуулаач ээ. Тэгэхэд Есүс юу гэж хэлдэг лээ? Филиппе чи надан удаан хугацаанд хамт байхад чи намайг таниагүй гэж үү те? Хэрвээ намайг харсан хүн эцгийг харсан юм аа. Тэгээд эцгийг түүний өвөрдөх цорын ганц хүн таниулдаг гэдэг шүү дээ те? Библиэлд. Тэгтэл бид нар Есүсийн амьдралыг харж чадсан бол бид нар Бурхныг таньж мэдэж чадна. Тэр үнэнийг бид нар ойлгож хүлээж авч чадна. Амен. Тэгээд үнэн бид нар яагаад заавал үннийг мэдэх ёстой юм те? Яагаад үннийг бид нар заавал үнэн чигээр нь мэдэрч үннээр бид нар амьдрах юм шаардлагатай байгаад гэдэг вэ? Бид нар ингээ үнэн зүйлийг мэдэхгүй ингээд худал хормогаар ингээд амьдрч болно шүү дээ. Таны сонголт шүү дээ, тийм биз дээ. Бид нар заавал үннээр бид нар амьдрах албагүй, үннийг заавал мэдэх бид нар ямар ч албатай юм. Ер нь ингээ сүмд явах албатай ч юм уу, гүү ч юм уу те гэт ингээ байдаг. Гэтэл бурхан бидрийг заавал үннийг заавал таньж мэдэх бүр юм асар өндөр шаардлагатай байгаа. Амен. Тэгээ бид нар Иохан номны 10 дугаар ишлэл дээр очие. Тэгээд энэ дээр ийм ишлэл байгаа. Хулгайч зөвхөн хулгайлан алж сүйтгэхээр ирдэг. Харин би та нарыг бэлгсэн амьтаа байлгахын тулд ирсэн юм аа гэж байгаа. Тэгээ хулгайч яах гэж ирдэг вэ гэхээр хулгайлан алж сүйтгэхээр ирдэг. Тэгээ бид нар яагаад хулгайч одоо юм сатанд байр өгдөг вэ гэхээр бид нар үннийг мэдэхгүй худал хуурмагт байр өгж байгаа учраас бурхан бидний амьдралд ороод одоо бидний амьдралыг дураараа одоо ингэ өдөртнө гэсэн үг. Яг тэгвэл бид нар үннийг мэдэхгүй ингээд үннийг бид нар ингэ үл хашаасан одоо ийм байх юм бол бид нар юуг мэдэх юу бид нар юу үлдэж байгаа вэ гэхээр худлал үлдэн штэ. Үнэн худлал гэж байгаа штэ. Ер нь тийм үстэй. Яг тэрний дундуур гэж юм байхгүй. Энэ нэг бол үнэн байгаа, нэг бол худлал байгаа. Яг дундуур нэг 50% мөвтэй гэж юм байхгүй тий. Тэгэхээр хэрвээ бид нар үннийг ингээ мэдхээс ингээ цааргалаад ингээ байх юм бол худал хорог бидний амьдралд өөр юм. Хэрвээ худал хоромгоор бид нар өдөрдүүлэх юм бол худал хоромгоор өдөрдүүлсэн хүмүүс яаж амьдрдаг вэ? Шоронд орох морох бол бас ойлгомжтой шүү дээ. Тэнгүүтээ та нар ингээд төрөвчөө ингээд даллаарай. Ингэх юм бол та нарын төрөвчөнд чинь мөнгө орж ирнэ те. Гэтэл үнэн юу гэж хэлдэг вүлээ? Хөдөлмөрл ажил хийл гэж хэлдэг шүү дээ. Тэрнээс биш ингээл төрөвчөө даллаад ингэснээр бидний төрөвчөндөх мөнгө зузаахгүй байхгүй юу? Энэ бол худал хормог. Тэнгүүтээ бас тэгж ингэж тийм бодолтой хүмүүс юм те. Ингээд ах нар амирх тэгж ярьдаг байхгүй. Сайн ах нарыг сард нэг. Тэгээ би нэг юусэн ойлгодог байсан. Юу гэсэн үг юм бол гэхээр энэ ингээд тэгсэн чинь танд энэ үгээ сонсч ирсэн мэт дээ. Сонсож байгаагүй юм уу? Цаагуур чинь тийм бодолтой хүмүүс байна. Тэгээ тийм бодолтой хүмүүс яаж амьдарч ин гэхлээр сард нэг удаа гүвэх ёстой гэж. Тэгээ өөрөөсөө тэрийгэ тайлбарлаж байна.
чи яагаад ихтер зодж байгаагаа мэдэхгүй, харин ихтер чи яагаад зодулж байгаагаа мэдчихэж байгаа гэдэг. Худлаа үг. Энийг үнэн гэж боддог хүмүүс байна. Тэгээд энэ үннээр амьдрдаг хүмүүс байна цаан чинь. Энээс цаагаар бас худал хуурмагт ингээ автаад явж байгаа хүмүүсээс зөндөө байна. Амен. Амен. Тэгэхээр ингээд тэр худал хуурмаг таны амьдралд ингээ байгаад байгаа юм бол сайн ихнэрээ сард нэг удаа гомн гэдэг чинь жилд 12 удаа зодно гэсэн үг өстэй. Тэгэхээр яах юм бэ тийм өстэй. Хизээж таны гэр бүлийн амьдрал дээшлэн гэж юусаа байхгүй байхгүй. Тэглээч тэ юу гэсэн үг юм бэ тийм өстэй. Эмэгтэй хүнд гар хүрнэ гэдэг чинь бол байж боломгүй бид нар шиг джентльмен хүмүүст бол байж боломгүй асуудал. Амен. Тэгээ ийм худал хуурмагтаар ингээ автж байгаа хүмүүс байна. Харин Библи бол үнэн тий. Библи юу гэж хэлдэг вэ гэхээр та нар эхнэрээ хайрал тий. Эхнэрээ өөрийн бие адил хайрлаа. Тэгээ та нар ингээд ядарчаад ингээд байж байгаа үед яадаг вэ? Өөрхийн бие ямраадаг тий. Үлсүүл яадаг вэ? Кимбап чонгууг ордог. Эшли ордог тий. Ингээл би заримдаа үлсч мүсцэн үедээ бүр ингээд яадаг хэвгүй. Бүр ингээд нэг юм гой хол идмэр санагтаад зарим зөв кимбап чонгууг монгог орохгүй зүгээр шууд бүр 20,000 зэмээс төлөөд хамаагүй бүр нэг гой хол идчихээ гэдэг ингээд боддог тий. Тэг өөрийн биеийг хайрлаад нь шүү дээ. Энд чинь нэг өөрийн биетэй гоё амттай юмыг ингэ дотор оруулмаар байгаа байхгүй тий. Яг энэ хүсэж байгаа зүйлээ ингэ их нэртэй өгөө. Тэг Христ чуулганы хайрлаад өөрийн биеийг өгсөн тий. Библиэлд ч гэсэн шаардлагатай болвол эхнэрийнхээ төлөө гэр бүлийнхээ төлөө өөрсдөө амиа зориулаа гэж ингэж хэлсэн байдаг тий. А гэтэл бас нөгөө талаасаа эхнэрүүд нь яах вэ тий. Амрууга хийгээл ах уу, аваал ах уу тий. Гэтэл Библи яг үнэн болохоор нөгөө талд нь бас хариуцлага өгч байгаа тий. Ингээд та нар нөхрөөдтэй захирагдаа. Нөхрөөд нь эхнэрээ хайрлаа. Энэ бол одоо энэ үнэн байгаа заяа. Нөгөө талд нь нөгөө худал нь юу гэхээр сайн ихтэрийг сард нэг гэдэг байдаг. Та нар энэ хоёрын алинаар нь амьдрмаар байна. Тэрээ бид нар үннийг ингээ мэдхгүйгээсээ болоод үнэн чигээр нь бид нар уншихгүйгээсээ Библи уншиж мэдхгүй хүн Библийн тухай тэр хуудсан дээр байгаа тэр ишлийг хизээж уншиж үзээгүй хүн эхнэрийн төлөө эхнэр өөрийн бие адил хайрлна гэдгийг мэдгүй хүн энэ үннээр амьдрч чадахгүй ойлгомжтой шүү дээ. Тийм биз дээ. Тэгтэл бид нар үннийг яаж мэдэх ёстой вэ гэхээр бид нар уншсанаар л бид нар таньж мэднэ шүү дээ. Тэгээд Есүс юу гэж хэлдэг вэ гэхээр та нар миний үгэн дотор байх юм бол миний үг та нарын дотор ороод тэр үг та нарыг чөлөөлнө гэж хэлсэн байгаа юм ээ. Тэгэхээр бид нар үннийг бид нар таньж мэдэж бид нар үннийг ингэж мэдхийн төлөө өөрсдөө бид нар зориулах хэрэгтэй. Тэгээ чуулганаас ингэж итгэгч нарыг тий ер нь чуулган бас ингэж итгэгч нараа бас үннийг мэдээсэй таньж мэдээсэй гэсэндээ бас хөрх юм хийгээд байна шүү дээ тий. Сайн мэд чимээгүй цагийг хэрхэн ихөөс сургалтыг өнгөрсөн 7 хоногт авлаа тий. Эсийн бүлгүүд хийгдэж гин. Амен. Тэг үннийг ингэ мэдээсэй. Ингээд үннээр дүүрэн байгаасаа гэсэндээ ийм зүйлсүүдийг хийгээд байна. Та бүх эсийн бүлэгтээ бас сайн хамрагдаад өгөөч ээ тий. Бүтэнсээ өдөр бас цуглаандаа ирээд өгөөч ээ. Тэгээд энэ газарт мэдээж үнэн л юм яригдэн шүү дээ тийм үстэй тий. Би гарч ичээ зөв өөрийнхөө дороор явж Библи хийвэл хамаагүй гэчихэд ингээд өөрийнхөө дороор юм яриад байгаа юм бол чинь байж болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ газарт та үнэхээр мундаг бүр амар ингээд Билигрэм ярьж гин тий. Билигрэм ярьсан ч тэр хүн бол үннийг л ярина тий. Энэ газарт хоочка гарч ирээд зогссон ч гэсэн бас нэг тэр үннийх нэг 3% төдөлгөж болтгоо жоохон зүйлийг ч гэсэн үнэн зүйлсийг л мэдээж ярина шүү дээ тийм үстэй. Есүс танд хайртай тэр таны төлөө амиа өгсөн юм а гэж хэлээд өөр юм битггүй зогсчихсан ч гэсэн юм чи үнэн байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ газарт хурж ирээд үннийг сонсох юм бол таны дотор үнэн л байна. Үнэнээр л дөөрөн байна амин. Тэгээд сургаалт төгсөн 1:33 дугаар бүлэг дээр ийм ишлэл байдаг байгаа. Тэгэд үнэн худлын талаар ингээд сургаалт төгс ном дээр юу н айгүйх байдаг л та. Тэгээд сургаалт төгс номны бүгдээр 1-р бүлэг дээр очие. Сургаалт төгсний намын 1:33 дугаар ишлэл дээр. 1:32 юм байна уучлаарай.
Учир нь гинэн хүний гоомдохой байдал тэднийг хөнөөнө. Мунхгийн маадхар байдал тэднийг устгана. Айгуу тийм амен гэхэр байгаас те. Та нар тэг ягаад амен гэхгүй байгаа? Ингээд үннийг одоо энийг уншсан чинь ингээд яг та байгаа юм шиг санагдаж байна. Яг энэ ишлэгийг уншаад заримдаа ингээд энийг надад хэлээд байсан гэсэн байхгүй юу? Одоо тий мунхгийн одоо гинэн хүний гоомдохой байдал тий гэл ингэж байгаа тий одоо ингээд гоомдохой гэдэг үгний утгыг юу мэдж байгаа сте тий ийшээ нэг хазаагаал тийшээ нэг хазаал хойшоо нэг яваал ийшээ нэг яваал тий гоомдохой байдал тэднийг яан гэж байгаа лээ хөнөөн устгах нь даалд оруулна гэсэн. Гоомдохой байдал Монголын ямар байдал гэсэн бэ? Маадгаар юм хинэггүй байдал те. Энэ Библийг уншсан чалаа, байсан чалаа. Монхог хүн ингээд маадгаар хинэггүй байгаа тоххой. Им хинэггүй те. Тийм хинэггүй хүмүүсийг харахаар айгүй тийм хэцүү байдэн шүү дээ. Ялангуяа ингээд хамт ингээд юм хийж байгаа үед тийм хинэггүй хүмүүс байдэн шүү дээ. Зарим хүмүүс намайг гэж боддог. Энэ хинэггүй гар юм аа гэлтэй. Тэгээд бид нар ч гэсэн бас бусдыг бас хинэггүй гэл ингээл боддог тий. Гэтэл бурхан бидний юу гэж харж байгаа бол тий. Энэ үнэн хинэггүй гар юм аа нэр. Ингэж явж байгаад энэ яг нэг энэ гачин байдалд орноо. Энэ яг тий. Энэ ингэж явж байгаад яг ингээ болохоо байл шүү. Ингэж бодсны үндсэн дээрээ сургаалт төгс номдэр бурхан хэлсэн байгаа байхгүй тий. Чи гинэн яваад мунхаг яваад хинэггүй мунхаг маадгар яваад тах юм бол чи өөрөө ингээд өөрөөсөө болж чи ингэж өөрөө хохирно шүү. Ер нь бол би бас нэг үнэнийг ярих гэж бодлоо энэ чи. Юу үнэн бэ гэхэлэр бурхан хүнийг шийтгдэг үү ер нь? Би тэгж боддог байхгүй. Хүн угаасаа гим нүгэл гэж байгаа, гим нүглийн үр дагавар гэж байгаа. Гим нүглийн үр дагавараасаа болоод тэр үр дагавар дээр нь тохирсон одоо тийм үр дагавар тэр зүйл нь хурж ирээд хүнд шийтгэл болон тийм одоо тэр хүнд одоо юм гай зовлон авчирдаг байгаа. Гэвтэл бид нар үнэнийг мэдгүйгээсээ болоо. Гим нүгэл гэж юу вэ гэдгийг мэдгүйгээсээ болоод гим нүгэл хийнгүүтээ бурхан намайг ингэчлээ. Тэр бурхан чинь хайрын бурхан гэсэн хаан байна. Гэл бурхан л намайг ингэчлээ гэл ингээд өөрийгөө хуураад иддэг. Тэвнгөтэй энэ бодолтой өөрөө автангуудаа Библи мэдгүй байгаа цуглаанд ирээд удаагүй байгаа хүмүүст юу гэж хэлдэг вэ гэхэлэр гим нүгэл хийгээд тах юм бол бурхан чамайг шийтгэх шүү. Бурхан намайг ингэсэн гэд ингээ яриад тэгэд үүнийгээ үнэн гэж итгээд ингээ яваад идэг. Гэтэл яг үнэндээ бол тийм биш. Бурхан өөрийнхөө нарыг хорон мог хүмүүстээр мандуулдаг. Зөвхт хүмүүстээр адилхан мандуулдаг шүү дээ. Тэгэхээр бид нар бурханыг ийм тийм гэж бид нар өөрийнхөө бодлоор дүгнж ерөөсө болохгүй байдаг. Амен. Таны хийж байгаа гим нүгэл чинь л тэргээ таныг өөрийн чинь шүүн шийтгэн. Харин Есүс яадаг вэ гэхэлэр чи гим нүглээсээ болоод шүүгдэж байгаа, чи шийтгэгдэж байгаа. Чи өөрийнхөө гим нүглийн үр дагавараасаа болоод чиний амьдрал өнөөдөр ингэж зовж байгаамаа. Харин би чамд нэгүсэл авчирхаар ирлээ. Ер нь нэгүсэл гэдэг чинь энийг л хэлээд байгаа юм шиг байна. Одоо ер нь би ойлголоо гэхгүй. Тэг нэгүсэл ерөөсөө энэ та гим нүглээсээ болоод өөрөө гай зовлонгоо өөрөө дуудаж байгаа. Харин бурхан чи угаасаа өөрөө ийм зүйлдээ хутгалцсан. Гэхдээ ингээд би ирлээ. Би чамайг энэ зүйлээс чинь би чамайг аврахаар ирлээ. Энэ бол нэгүсэл юм аа. Энэ бол нэгүсэл ба үнэн тий. Би нүгийг ойлгохгүй байсан байхгүй. Нэгүсэл ба үннээр дүүрэн. Үннээр дүүрэн гэдэг нь ч юу гэсэн үг юм бол нэгүсэл гэдэг нь ч юу гэсэн үг юм бол тий. Би яг үнэхээр сүмд орж ихэсэн би нэгүсэл гэдэг үг амьдралаа сонсож үзег байхгүй. Яг тэгвэл нэг тийм нэг юм өгийг амьдралдаа юм одоо сонсох юм шаардлага байгааг гэх юм ааш тий. Гим нүглийн талаар ер нь хаана ярьдаг гэхээр сүм цуглаан тал аягүй их ярьдэн ш тий. Нэгүсэл загалмай гэдэг үгийг ч гэсэн би ер нь баг сүм дотор орж ирэл анхудаа сонсч ирсэн баг. Тэгэхээр сүм дотор бидний хизээж сонсож байгаагүй гайхамшигтай өгсөдийн дотор яригддаг байгаа. Амен. За тэгэхээр би өнөөдөр
та бүхэнд яг юу хэлэх гэсэн юм бэ гэхээр та хизээч юмэг өөрийнхөө бодлоор өнгөц битээд үгнэрээ. Яг байгаа яг ингээ байгаа чигээр нь л бид нар хүлээж ав. Амен. Тэгээд ямар ч сан энэ зүйлийг хэлхийг үнэхээр зорилоо. Тэгээд юуг ингээ ярих вэ? Ингээд юуг одоо ингээ хуваалцах вэ гэж ингээ бодхолоор энэний талаар хуваалцмаар юм шиг санагдал, тэрний талаар ингээ хуваалцмаар юм шиг санагдал тий. Тэгэд ингээ бодож байгаад яг энэ зүйлийг ингээ хуваалцахыг зорьсон байхгүй юу? Ягаад гэх юм бол бид нар одоо ингээ үннийг мэдгүйгээсээ болоод ялангуяа сайн нөгөө юунаас болоод амар их тэгж бодлоо л та энэ. Баттай их сурвалжны мэдээлснээр баттай их сурвалж гэдэг юм байхгүй тий гэдэг зүйлээс болоод тэгээ тэрийг ингээ бодож байхдаа би бодсон байхгүй юу. Бидний өнөөдрийн үнэн гэж бодож байгаа зүйл яг үнэн болов? Худлаа гэж бодож байгаа зүйл нь үнэн юм болов тий? Үнэн гэж бодож байгаа зүйл нь худлаач юм болов гэж бид ингээ эргэлзэж тэнэгэлзээд байдсан шүү дээ тий. Цуглаан дотор бид нар гим нүглийн талаар ингээ бодохдоо энэ нь ийм зүйлээ гэдэг ингээ бодохдоо тэрийгээ бид нар яг энэ туйлын үнэн үү үгүй юу гэдгийг мэдтгүү те. Тэгэхээр яг ингээ бид нар үннийг л бид нар ингээ таньж мэдэх хэрэгтэй. Хэрвээ бид нар үннийг таньж мэдхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр бид нар Библийг унших хэрэгтэй. Бид нар Библийг бүр ингээ идэх хэрэгтэй те. Тэгээд яг ингэ идэх хэсэг та бүхэн гэртээ очиад идээд ээж болохгүй те. Энэ бол мэдээж зөөрөлсөн үг байгаа. Идэн гэдэг чинь бид нар үлссэн үедээ юм иддэг байгаа те. Үлсгөөр бид нар яадаг вүлээ? Ингээд үлсгөөр ууралдаг хүмүүс байгаа сте. Ингээ уурлал ингээл байгаад идэг. Тэгээд зарим хүмүүс нэг ядархаараа ингээд уурлаад идэг те. Миний хувьд гэх юм би нэг үлсөд нэг уурлаад идэг байхгүй юу? Ингээд ингээ ядарч мадраад ингээд орой морой болцсон үед ингээд юм хийхээр ингээд нэг юмд ингээд ингэч идэхгүй гэхээр ингээд жоохон юм муухай занхидлаад идэв. Тэг ядарсан үед. Үлсэж ядарсан үедээ бид нар яадаг вэ гэхээр үлссэн үедээ бид Библийг иддэг. Ядарсан хүнд ингээд нэг осмос цохор ингээд гоё болдсон шүү дээ. Ядарчхаараас бид бас юм идэхээс нэг хүч ороод ирдэ шүү дээ тий. Тэр үлсэж ядарсан үедээ бид нар Библийг ингээд идэх хэрэгтэй байгаа. Амен. Хэрвээ та ингээд Библийг идэхгүй ингээд энэ дотроо оруулахгүй ингээд байгалах юм бол та ядраал ингээд архаг ядаргаанд ороод тий. Тэгээ ер нь энэ аимшигтай энэ коронавирус те ийм мерс марс жилүү те ийм амар халдвар төвчнөд ямар хүмүүс ингэ тусаад нэхлээр дархлаасаа тэ хүмүүс нэдгрээд гараад ингэ гэж байгаа байхгүй. Тэг ямар хүмүүс нүхэд нэхлээр дархлаа мотой хүмүүс нүхэд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хүнс тэжээлээ сайн аваад авах хэвээр одоо энэ дархлаагаа бид нар сайн аваад ингэх юм бол таны бие сэтгэл сүнс чинь энэ идж байгаа хүчин дархлаа болж ирнэ. Тэгээ тэр үед бид нар яах вэ гэхээр коронавирус тусахгүй гэсэн үг. Тэгээ мэдээж тоглож байгаа те. Энэ үгийг бидний дотроо идэх хэвээр дотроо байлгах хэвээр. Амен. Та бүхэн яг ингэж үннийг яг таньж мэдхийн төлөө Библийг бас үнэхээр сайн уншаарай. Бас ингээд өдөр болго ингээд уншаарай те. Ядаж өдөртөө те нэг гişлэлж болтгоо ингээд уншаад хараад явж байгаарай. 7 хоног ямар жишэл уншихгүй ингээд өөрөөр явж ирж байгаа л тэгэл ингээд амар асуудлуудтай ингээд уучраал те. Тэгэл энд хүмүүс гарч ирээл эхнээс нь ингээд та бүхэндээ эзний өдрийн минь төрөг яа гэл ингээд ярахад дотор ангуугаал нэг гоё болж ирээл төнгөтэй дараа нь гэршлийн одоо төлөөлөгч итгэлийн тухайг уншихаар нэг гоё болж ирээл те. Тэгэл магтан доо сонсохоор жоох уучирж ирээл. Тэгэл хүмүүс гэрчил ингээд сонсоод бурхан ингээд ингэсэн би бурханы энэ үгэнд дагуу ингээд үлдсэн чинь инглээ энэ үгийг сонсоод нэрээ тийштэй гэл ингээд бодогдоод тэгэл дараа нь номлогч нар гарч ирээл юм ярахаар нэрээ тийм шиг гэл тэгэл ингээд бүр ингээд гараж явал дараагийн 7 хоногт үзүүлэлт өгөх юм шиг батал. Тэгээ заримдаа бид нар оройн гэхэд өдөр юу яаснаа мартцсан байдаг те. Тэнгөтэй маргаашсан ерөөсөө Библи уншихгүй, ишлэл цээжлэхгүй, ишлэл мэдэхгүй болвол тэгэл таны амьдрал яг л ингэ байгаа чигээрээ байгаа л юм. Тэгэхээр бид нар үннийг ингэ мэдхийн тулд үнэхээр өөрсдийгөө зориулах хэрэгтэй. Бид нар өөрсдөө ингэ шамдах хэрэгтэй тий. Тэнгөтэй
өөрсдөө бүр ингээд зориулаад ингээд бүр ингээд хичээнгүү те бүр ингээд ингэх хэрэгтэй байгаа. Тэгээ би та бүхнээс хүсэж байгаа зүйл маань юу гэхээр та бүхэн үргэлж ингээд Библийг уншаасай, ингээд таньж мэдээсэй, үнийг таньж мэдхийн төлөө өөрсдөө зориулаасай, ядраасай те. Бүр ингээд ядартлаа ингээд уншаад бүр ингээд үнийг би заавал өөрийн болгож авахын төлөө өөрийнхөө бүх хүчээ зориулаасай гэж хүсэж байна. Амен. Хэрвээ та ингээд ингэхгүй л болвол энэ үннийг таньж мэдхийн төлөө ингээд өөрсдөө зориулахгүй л болвол нөгөө талдаа бид нар ингээд автах гад байдаг те. Энд чинь бол ингээд хүлээж байгаа шүү те. Тэгээд ямар ч сан та бүхэндээ бас хуваалцахыг үнэхээр зорьсон зүйл маань яг энэ байлаа. Энэ байлаа гэдэг нь ямар ч их хэлж вэ те. Үнэхээр та бүхнийг сайн ойлгосоо л гэж хүсэж байгаа шиг байна. Амен. Тэгээд та бүхэн ямар нэгэн зүйлийг ойлгосон гэж итгэж байна. Амен. За тэгээд ямар ч энэ хүрээд үгээ үнэхээр дуусгая. Тэгээд бурхан үнэхээр та бүхнийг үнэхээр ивэж өрөөж тэгэд Библийг уншиж байгаа үе чи ухаарал ойлголт бөгөөд илчлэлийг үнэхээр өгөх болтугай. Тэгээ Паул тэгж залбирсан байдаг те. Үнэхээр та бүх мэрэгэн ухаан болон бүх ойлголт дотор тэр үннийг үнэхээр бэлхаанаа. Тэгээ тэр үннийг ингээд ойлгоод тэр үннээрээ ингээд амьдрах юм бол мэдээж ивэл өрөөл ингээд дүүрэн ирнэ те. Ингээд Христэд итгэвч болсноороо бид нар заавал ингээд ариун амьдрах гэж хичээдэг те. Гэтэл бурхан бидрийг хэрвээ та нарын дотор энэ үнэн орж ирээд энэ үннээр амьдрах юм бол хүссэн хүсээгүй та нар ингээд сайн зүйлсүүдийг үйлдэж эхэлнэ. Энэ нь та нараас ингэж гүрийж ингэж дүүлж ингэж гарахгүй тийм. Ингээд өөрөө гарна. Та нар өөрөө ирэхгүй л хин нэгнийг хараад ингээд өгмөр санагдаад өөрөө ирэхгүй хүн тусламар санагдаад өөрөө ирэхгүй энэ бусдын талаар ингээд шүүх гэж ч юм ингэх шаардлага байхгүй тийм. Хамгийн гол нь тэр үнэн үг та нарын дотор ороод ирээд энэ дотор ч ингэхээр байх юм бол бид нар хичээх шаардлагагүйгээр тий цэцэг шиг ингэж өөрөө ингэ дэлбэлэн тий цэцэг шиг ингэж өөрөө ингэж нахиална ингэ сайн сайхаад өөр жимсэд бид нар ингэ ургана амин. Тэрээс бид нар ингэ гүрийж амьдрахгүй байхгүй. Тэгэл бас бид нар бас ингэ тэгж боддог тий ингээл би энэ цензурт хүрэх хэвээр би юм байх хэвээр тийм байх хэвээр ингээл өөрийгөө гүрийгэл хичнээн ингээ сайхан байж байгаа л нэг өдөр унаал те би болохгүй нэ гэл ингээл өөрийгөө ингээ буруутгаад ингээд ийм байдаг. Гэхдээ мэдээж бид нар тэр цензурт мэдээж хүрч чадахгүй. Гэхдээ тэр цензурт хэн хүрэгдэг вэ гэхээр Есүс л хүрэгдэг байгаа. Есүс хүрэгдэг учраас. Харин бид нар Есүст итгээд тэр үгийнхээ дагуу бид нар энэ үгийг үнэн гэж хүлээж итгээд энэ үгийн дагуу амьдрах юм бол тэр гүрийгээд байгаа зүйлтэй хөнхөн хүрч чадна. Амен. Тэгээ энэ мэл амжилт юм болов уу та. Тэгээ та бүхэн бас итгэлийнхэн ариун амьдрал дээр амжилттай амьдрыг гэж бодож ивэл те. Үннийг ингээд таньж мэдээсэй. Үннийг дотроо оруулж чадах юм бол бид нар Христ итгэгч амьдрал дээр бид нар гүрийж амьдрах шаардлага байхгүй байгаа. Амен. Тэгээд өөр зүйлийг хуваалцах хүссэнгүй яг энэ үнийг л хуваалцах хүслээ те. Одоо яг дүгнээд бүр ганцхан л юм хэлээ зэ. Тэг яг үнэндийг яг үнэн чигээр л та нар хүлээж аваарэ те. Та нарын бодож байгаа бодол чинь 100% үнэн биш. Тэр бодлоо та нар үнэн гэж бодох нь бас үнэн биш гэхгүй. Тэгэхээр яг цорын ганц үнэн зүйл гэдэг бол мэдээж Библи л байгаа те. Библи бол үнэхээр цорын ганц үнэн, цорын ганц үнэхээр бидний амьдрал яг юм жинлүүр те. Ийм нөгөө нэг юу гэдэг вүлээ? Тэгшлүүр бидний амьдралын жанжин шугам байгаа. Тэгэхээр та энэ шугам дээр ингээ амьдарч чадах юм бол таны амьдрал амжилттай, амжилтаар дүүрэн байх болно. Амен. Тэгээд бүдрээс залбирцгаая те. Бурхан бас бидний зүрх сэтгэлийг үнэхээр нээж, бидний зүрх сэтгэлийг үнэхээр байн гүнэн рүү үнэхээр удирдах те. Тэр үгээр үнэхээр бидний оюун ухаан, зүрх сэтгэл энэ бодлыг бүр ингээ цэлмээсэ гэдгэн талаас залбирцгаая. Амен. Тэгээд бас гимшцгээе те. Үнэхээр бид нар үнэхээр зөв гэж бодож байсан зүйл юм бас туйлын зөв биш байдаг. Тэгээд үнэхээр үннээр бас дүүрэн байхын тулд бас үнэхээр бүгдээрээ залбирцгаая. Тэгээд баярлалаа бурхыг зааваа. Тэгээд үнэхээр таны үг бол бидний хөллөх тэнлөө, бидний замдах гэрэлмэн байдаг үлээ зэ. Хийцэн тэгээд үнэхээр таны үгийг таньч мэдхгүйгээсээ болоод бид нар үнэхээр төөрөлдөж үнэхээр утга учиргүй яхаа мэдхгүй үнэхээр тийм хэцүү хүнд байдалд үнэхээр бид ордог эзэ. Тэгэд үнэхээр таны үнэхээр
үг бол бидэнд ухаарал, ойлголт, илчлэлт, урам зориг үнэхээр бидний нүдийг нээж бидний амьдралд гэрэл гэгээг бас үнэхээр дүүргэж өгдөг үлээ эзэн. Тэгээд үнэхээр тэр үгээр бид нар удирдуулж бид өөрсдийнхээ амьдрал дээр бас гэрэл гэгээгээр дүүрээд харанхуй газар эзэн бид бас гэрэлтэй юм шиг гэрэлтэй үнэхээр алхахыг хүсэж байна эзэн минь ээ. Тэгээд та үнэхээр бидний зүрх сэтгэл, оюун бодол бидний үнэхээр хөл алхаа гişэг бүх үнэн рүү та удирдах өгөөч гэж гуйж эзэн минь. Та худал хурамгаас биднийг бас чөлөөлөх болтугай. Бидний үнэхээр зүрх сэтгэл, оюун бодлыг худал хуурмаг зүйлд автсан, түүнийг үнэн гэж бодож байсан. Үнэхээр тийм зүйлсэд байгаа болвол эзэн та үнэхээр чөлөөлж өгөөч гэж гуйж байна эзэн минь ээ. Тэгэд энэ цаг мөчөөс хойш, үүнээс хойш эзэн минь ээ. Би таны үгийг яг байгаа чигээр л үнэн гэж итгэж тэр үгийн дагуу үннээр бид нар үнэхээр амьдрахыг хүсэж байна эзэн минь ээ. Та тэгээд үнэхээр биднийг удирдах болтугай. Та биднийг бүх үнэн рүү та бас үнэхээр удирдах болтугай гэж үнэхээр танаас гуйж байна эзэн минь ээ. Тэгэд эзэн танд үнэхээр бид бүх алдрыг өргөж байна. Таны үг, таны үнэхээр үг, энэ Библи үнэхээр бидэнд ирсэн нь үнэхээр ямар гайхамшигтай үнэхээр нэгүсэл билээ эзэн минь ээ.